5 seconds remaining. Dire team's turn to ban. Team ban. Dire team ban. Ten seconds remaining. Radiant team's turn to ban. Dire team's turn to ban. За сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. За өнөөдрийн 2 дахь тоглолт эхлэхэд бэлэн болж байна. Liquid гэсэн тоглолт яг одоо явах гэж байна. За тэрний дараагаар Secret болон OG гэдэг дэд бүсний тоглолтууд явагдаад эхэлнэ. За ингээд тоглолтыг хамтдаа үзэх сонирхолтой бүгдээр нэг сайхан share-ээр давлгаа. Юу гэдэг вэ? Давлгаалъя. Яах вэ? За аль нь очих вэ ер нь? За Liquid-ийг дэмжиж байгаа хүмүүс бол мэдээж олон байгаа тий. Түрүүнийх шиг аль нь хожигдоосоо вэ гэд санал асуулга болж байгаа юм. За Батуулчин Баттай баярлалаа шеэрлэж байна. За манайхан сайхан шеэрлээд өгөөрэй тийшгээ. Тэгээ олуулаа хамтдаа энэ тоглолтыг үзэл сонирхъя. Liquid хожих уу, VG очих уу? Тэгэл аль сайн тоглолтыг үзүүлсэн л хожиндоо. Харин хэн сайн тоглолтыг үзүүлэх вэ гэдгийг хамтдаа харцгаая. За эхний сонголт юу ч гэсэн VG биш ээ, Liquid тал дээр байгаа байна. Хамгийн ихний сонголт. За бансан баатруудыг харах юм бол Dark Seer 1 сассын Nature-ыг бансан байна. Doom ороод ирсэн. Үний ачуу. Өн дээрээ. За нөгөө талд нараа ямар баатар орж ирэх вэ? 10 seconds remaining. 5 seconds remaining. Хамтдаа харцгаая. Shadow Shaman. За ер нь бол Shadow Shaman бас орж ирээд байдаг. Нөгөө талд нараа Liquid-д юута хосол ороод ирж бас болох юм. Grimstroke-тай ч юм уу те. Doom авчихсан байгаа болохоор энэ Doom-ийн үед баатруудаа харж байгаад ч юм уу эсвэл бүр анханасаа офлайн дээр тавина гэж бодсон ч биш магадгүй. 10 seconds remaining. Хэцүү. 5 seconds remaining. Сууц. Dire team's Disruptor. За баяртай. Баярлалаа. За Disruptor орж ирсэн байгаа маань. За Doom-тай ослоор юу орж ирэх вэ? Disruptor Shadow Shaman гэдэг ч одоо спортын үед л ардаас юм идэг баатар орж хэрэгтэй юм уу? Урдаа гараад байдаггүй ардаас дэмжлэг үзүүлдэг. Earth Shaker. За энэ бол ардаас орж ирэх боломжтой баатар бах тий. За яч гэсэн Earth Shaker орж байгаа юм байна. За одоо бангууд явагдана. За тэрний дараагаар хамгийн ихний сонголтоо VG тал дээр байна. За урам зориг өгч байгаа бүх хүмүүстээ баярлалаа.
Энэ яасан бэ? Болчихсон тий. За бан. За одоо жоохон сонголт дээр ач холбогдол өгөөд яриад ирээд явчих юм. Некропос бандаж байна тий. Некропос серчгэр хоёр нөгөө стрэнжний бадраа одорчсон болохоор энэ хоёр дэрэг дэмэж үзүүлэх боломжтой баатрыг бандаж байна гэдэг. Эрчгэрийн мэдээж эрчгэрдээ дагар авна. Тэрийг нь хорох ч юм уу. Тиймэрхүү зүйлээ бас нэг тийм санаа зовхгүй байгаа. Чимшиг, үгүүр чимшиг ер нь яаж магадгүй л дээ. За. Яаж ч магадгүй. 10 seconds remaining. 5 seconds remaining. Radiant team ban. За Centaur-ыг бас бандаж байна те. Нөгөө талд нь Matumba-ны баатрыг бандажчих шиг боллоо. Бас Viper хөвчлөө орж ирээд идэг. Viper байсан ч болно. Disruptor Shadow Shaman-ы эсрэг. Viper юм байна одоо л. Яхаа аргагүй Viper юм байна. За дээрэс нь VG-ийн 3 дахь сонголтоо хийчихээр 4 дахь сонголтын дээр бүр control pick ороод ирэх нь байна. За 4 дахь сонголт хүртлээ. Ер нь Team Liquid-ийн давуутай байх болно. Тэрний дараагаар хамгийн сүүлийн сонголтыг VG-ийн хийнэ. VG-ийн хийн. Гэтэ 3 дахь сонголтыг төрүүлж хийж байгаагаараа бас эсрэг талдаа нэлээд дарамт тожруулахаар баатрыг сонгочих магадгүй юм. За дүүм ер нь баг офлайн болоо да. Энэ JHR харагдаад байна л да бас. JHR за дээгүр Fade болон DY-ийн сонголтууд. DY Disruptor Fade Shadow Shaman заримдаа Shadow Shaman-ыг офлайн дээр тавьчихдаг. Гэтэ сул талтай л да. Офлайн бол жоохон сул талтай. Харин Shadow Shaman-ы эсрэг зүгээр Монголуудын хурдан устгах зорилготойгоор зүгээр Naga авч болох юм, Phantom Lancer авч болох юм. Олон хувилбартай ч юм уу те. Эсвэл бүр Arc Warden голын зам дээр ороод ирэхийг ч үүсэхгүй. Liquid дээр. Гэтэ Disruptor-тай очиос жоохон хэцүү ч магадгүй юм байна. За Arc Warden-ыг хасъя. Alchemist байх боломжтой. За ээж гисэн 3 дахь сонголт хийгээд дараа. 4 дахь бан дээр Matumba-ны банк баатрыг бандсан бол 5 дахь бан дээр ямар баатрыг бандах нэ гэж бод. LGD Liquid-ийг 2 нэлцсэн. Liquid биш LGD VG-ийг 2 нэлцсэн. Too easy for LGD Real China Slayer. За Liquid-ийг ер нь л дэмжижлээ юм байна л да. За бүгдээрээ share хийсэн байна. Бүгдээрээ сайхан share хийж өгсөн байна. Бүгдэнд нь баярлалаа. Нэг санал асуулга өвчтэй юм уу? Юу гэж санал асуулга болох вэ? Radiant team's turn to pick. Seconds remaining. 5 seconds remaining. За Brewmaster орж ирж байна. Brewmaster. За санал асуулгаа сайн уншаарай. Өчигдөр бас Liquid P2 тоглоод аль багийг хожигдоосоо гэж хүсэж байна гэсэн чинь Liquid-ийнхаа илүү байгаад байсан. Тэгээ хүмүүсээс асуусан чинь буруу үнссэн байна гэдэг хэлээ. Гэтэ буруу үнссэн нь үнэн юм шиг үлээ. Сүүлд нөгөө нэг саналаа буцаангуутлаа. Нөгөө пен нэгсээд. Гэтэ яг 50-50% болцсон л та. Уул нь Liquid ч бүр амар илт давмгай явжсэн шүү дээ. 50%, 60% тавьжсэн. За энэ дээрээ Abaddon орж ирж байна. Abaddon. За Abaddon-ы хувьд support role дээр байх нь ойлгомжтой байх. За дөрөв дэх сонголт. VG дээр. OD.
өвди. Өвди л шүү дээ. Seconds remaining. Гэтэ дүүн байгаа учраас жоо хэцүү юм байна те. Тэгээ дүүмэс нэг яагаад авах шаардлага 5 байна уу? seconds remaining. Өвди. Өвди. Dire team's turn to pick. За Monkey King ороод ирчлээ. Monkey King аль энэ вэ? Голын папарацци. Папарацци Monkey King байх магадлал өндөр юм байна те. Оо за бүр буруу унссан биш. Уншаагүйгээр liquid дээр дараа ийцсан ба те. 10 seconds remaining. Тэгэхээр жоохон ойлгохных л байх гэдэг юм да. 5 seconds remaining. Radiant team's turn to ban. За нөгөө талд нь Viper ороод ирсэн. За энэ сонголт бол угаасаа орж ирэх нь ойлгомжтойсэн л та. Яг харахгүй Viper угаасаа. Сонгогддог батар шүү дээ liquid-ийн талд. Тэгээ Viper-ийн бандчаар тэгээд Lond руу давчих гэсэн юм яахс. Жоо хэцүү юм байна. Remaining ban. За хамгийн сүүлийн сонголтууд. За бан энэ дээр Mortling-ийн ч гэсэн бандж байна те. Safely-ийн дутуу байгаад байгаа. Miracle-ийн сонголт. Miracle. За манай пэйж дээр бас нэг бяцхан уралдаан зарласан байгаа. 5 үзэгч маань ер нь бол ацтан болох нь байна. Гэхдээ Dire team үздэг хүмүүсээс ацтан тодруулах юмсан. Тэгэхгүй гинт гадны орж ирээд ацтан болж муухай ацт. За Troll Warlord хүмүүсийн сонголтоор liquid дээр орж ирж байна. За нөгөө талд нь Medusa. hero. За ингээд өнөөдрийн 2 дахь тоглолт эхлэх гэж байна. Энэ тоглолтын дараагаар OG Team Secret-ийн тоглолт гарах болно. VG болон Liquid-ийг дэмжиж байгаа нийт үзэгчдэд амжилт хүсье. За хамгийн сүүлийн сонголтын дээр Troll орж ирээд. За энэ Troll хэр амжилттай байх вэ? За Liquid-д хайртай гэж санал өгж байгаа хүмүүс нийт саналын Seconds remaining. 71% эзэлж байна. За Liquid-ийн үзэгчид 5 seconds багтаа remaining. хайртай ягаа илэрхийлж зүрхийг урсгаарай. За Oriгийн Medusa. За энэ хоёр багийн хожигдсон баг нь Virtus Pro шиг хувь тавилантай нүр туллан да. MDL Disneyland Paris Major тэмцээнийг өндөрлүүлнэ. $40,000 шагналын эзэд болно. 7-оос 8 дугаар байрыг эзлэх нэ. Хэрвээ энэ тоглолтын дээр аль нэг баг нь хожих юм бол тэднийг PSG.LGD баг хүлээж байгаа. За энэ тэмцээнд яг одоогийн байдлаар 2 хятад баг тунаж үлдсэн байна. Хэрвээ энэ дээр VG-ийн хожих юм бол дараагийн шатанда 2 хятад баг тоглох нь байна. Өчигдөр за VG Gaming Liquid За өчигдөр бол VG King Gaming гэсэн Prepare for battle. 2 хятад баг тоглоод King Gaming 2-0 ярцад хожигдсон. Роше.
За King Game-ийн багийнхан хожигдсноор энэ тэмцээнийг өчигдөр өндөрлүүлсэн. Өчигдөр бүх тоглолтууд 2-0 хайцаатай болж өндөрлсөн. За өнөөдрийн эхний тоглолт юу гэсэн 2-0 өндөрлөлөө. За энэ тоглолтоор ямархан үр дүнтэйгээр өндөрлөх вэ гэдгийг хамтдаа үзье. Газартаа тэгшлээд өгнө гэж. Seconds to battle. Баах юм дуурна шүү дээ. Дин мата. Бяк. За. Энэ ингэж сүхээр хурцээр юм ухаж бас эндээс юм мондын юм шиг байлээ. Тэгж дуулцсан үнэн үү? Би одоо энэ батл пассыг бүр яаж үзээгүй байх шүү дээ. Сонирхчих үзээгүй шүү дээ. Энэ сүхийг ашиглаж дотроос нь батл пассын оноо моно тэг илүү дутуу айтем унаад байна гэдэг хэдсэн шүү дээ. Спин эргүүлэх хэрэг нэрх унаад байна гэдэг хэдсэн шүү дээ. Тийм байд юм уу? Хоцсон нь PSG.LGD багтаа дараагийн шатанда тоглоно. Доод хүснэгт тоглолтыг үргэлжлүүлнэ гэсэн үг. Обс PSG.LGD биш юм биш үү? Шат бодлоо ирсэн шүү. PSG.LGD биш юм биш. Хоцсон нь Secret OG-гийн хожигдсантай тоглох юм байна. PSG.LGD чинь EGNIP-гийн хожигдсантай тоглох юм байна. За шал бодлоо ирсэн байна. Доод хүснэгтэнд нэг 2 баг ээлжлээ тоглох юм шиг юм ирчлээ. Дээрээс баг унжирд орж ирдэг. Хэлхээ тооцоолох мартчихсан байна. За ингээд тоглоод эхэлсэн. Голын зам дээр Матумба Мани Viper Medusa-г эсрэг явж байгаа. За яг зүгээр алсын тоглолтод Medusa илүү хэрэгтэй гэж энэ Ори-гийн Medusa орж ирсэн болоо та гэсэн бодол байна. Тэрнээс шиг эхнээсээ бол дарамтлна гэдэг бол жоохон амаргүй л ах. Одоогийн байдлаар 3-аар ерөөсөө аваагүй байна. Дээрэс нь 3 буюу mana shield-ээ авсан тохиолдолд за жишээ нь Viper дээр дэмэж үзүүлэх гэхэд Viper-ийн 3 нь бол өөр дээр дэмэж үзүүлээ манагийн давхар багасгаад явчихна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг тоглолтын ихэнд дарамтлна гэдэг асуудал бас жоо хэцүү харагдаж байна да. За Fade яг одоогийн байдлаар бол дээрээ байрлал эзлээд явж байгаа юм байна те. Байраа ерөөхдөө солисон маягтайгаар тоглолтыг өргөжлүүлж байна. Mind control-ийн хувьд Sentry Ward-тай энэ дээр Ward зоосон гэдгийг за мэдсэн байх магадлал маш өндөр юм байна. За яан гэвчсэн дээр хүрээд ирчихсэн. Шаглан хэрвээ бэлэн байсан бол баг Корог оноож амжих хэлсэн арайч амжихгүй мó. Mystical Touch-ос тэгээ өөрийгөө яг цаг мөчгийг тааруулж яал гинэ хийчихнэ л дээ. Troll Kotl гэдэг айгуу гоё хослол байгаад идэв шүү дээ. Ер нь бол нэлээд давгүй хослол бас болоод байсан. Тим хослолч гэсэн Liquid дээр орж ирж байсан. Ер нь бол цаашдаа бүр чухал тоглолтууд дээр орж иж магадгүй. Troll-ийн үед бас нэлээ хүчрхэг байгаад байгаа шүү дээ. Тэгж амиг контрол болсон пик ороод ирчихгүй л бол ер нь л гайгүй. За Viper 2-3-аараа ерөөхдөө бол хөгжиж тоглолцсноо. Viper-ийн үед голын зам дээр ингээ илүү хамгаалттай болоод гэж байгаа. Илүү фармдах боломж нь нэгдэд ирж байгаа юм. За тийм нэг талаас яг энэ хэсэг дээр Ward-тай байгаа бол тийм хоёр талаасаараа. За Ward бол голын яг зам дээр бол байхгүй юм байна.
Фейт хаагур явна. Голын зам дээр нэг иргэчд явж байгаа юм байна. Медюза шиг те голын ерөөдөө нэг хороо зэрэг авчаад шууд жангл руугаа төгсөн багт. За энэ дээр стак хийх гэдэг ороод ирж байгаа юм байна. Pull now to stack creeps. Ороод ирж байна те. За 2 стакийг бол хийсэн. Фэдүүд хэс рүүнтэй гүйж орж ирж байна. Цохилтыг хийж байгаа. Тэр шогтоо хекстэд. За нэг 9 секундын дараа гарлан байна да. Жиж бууж ирээд стандах боломжтой байсан. Тэгжсэн хекстэд зогтчлаа. Батон бомбаны хувьд бол аюулгүй. Ямар нэгэн кил ерөөсө болоогүй. За энэ орон таран голын зам дээр нэлээд давгүй фармдж байгаа. 5 левелтэй болоод амжсан байна. 4 левелтэй явж шүү дээ батон бомбаны хувьд. За дээгүүрээрээ хүн нэлээд цус алдаж байсан учраас TP-д хамгаалтанд шилжиж байна. За G ер нь явцдаа зөв G-с гой тоглолтууд харагдаж магадгүй юм. За 5 дахь минутын баунти дээр төхөд ороод ирчихсэн Miracle ганцаархнаар байгаад байна да. За Miscoiler цусыг нөхөд Shell ашиглаад. За 3-2 байгаа. Гэхдээ энэ дээр Shan бэлэн шүү дээ. Тийм учраас энэ өндөрлөг зэрэглэлөө бол гарахгүй баха. Зэрэг авалтын үед Medusa танд ажиг байна. Голын замын зэрэг авчаал энэ хажуудлынхаа зэргүүдийг устгаал. Иймэрхүү байдалтай яваад байна да. 3 левелтэй учраас энэ зайны крип бол шууд унж байгаа. Голын катапульттэй орхиод явах юм бахта. За дээгүүр амныг дайрлуулж байгаа. Доогуур майнд контрол нэлээд хүчтэй дэмэж аваад ирчихсэн юм байна. Хөөж явж байгаа амжилтаа устгаж чадсан. Fade TP-дэж ирж тусалсан юм шиг байна. За Fade. За энэ дэр айтем хэрэгэлт ерөөс харагдахгүй байгаа дээ, тэ. Өнөө TP-дэж ирээд устгасан билгүй дээ. Эхний тоглолт байгаа шүү. За тундажгүй Fisher. За ардаас нар ямар нэгэн дэмэж авах байсан байна. Зам ман бол хоо ярагч штэ. Энэ шинэ гарсан Immortal байгаа. Шинэ гарсан Immortal авахыг хүсэх юм бол Battle Pass хөдөлтөй авах. Battle Pass авахыг хүсвэл манай пэйж талбар дээр. Яг одоо Steam Wallet код авах гэж байгаа хүмүүс live үзэж байгаа юм бол төрүүлээж аваарай. За левелийг харцгаая 7 левелтэй болоод байна энэ. Голын замаа ерөөхдөө орхисон маягтай байгаад байна те. Хэрэв Medusa-гийн эсрэг явах боломжит тажгүй явчихаар баатар байсан бол голын зам дээр үлдэж байгаад XP-гээ цуглуулж болох л байсан байх. За DY-г ч гэсэн устгаа килээцэг 1-1 болгоод тэнцүүлж байна. Miracle Power Trades-тэйгээр тоглолтыг үргэлжлүүлэх нь дээ. За доогуур Fade-ийг торлоод авсан. Infernal бидэд одоогийн байдлаар бол алга 4 левелтэй явж байгаа юм шүү дээ. Шууд тойргоо задлаад. Папрацаа үед. Хүмүүсийг нь бол ойртуулахгүй байгаад байна. Telekinesis Kinetic Field ашиглагдаад Matomba манакаар ойртуулсангүй. Shadow Shaman-ы үед аюулгүй болсон. Dream League тэмцээний авраг баг. Vici Gaming. Тэрнээс бэлтгэлийг бас нэлээд сайн хийсэн байлгүй дээ. Paparazzi нэлээд багцтай явж байна. За энэ дээр ч унаж таарсан байна да. Ер нь бол kill харин JH-ийнх байж 260 голдыг авсан. За дээр бүр Medusa хүрээд ирчихсэн байгаа юм байна. Уул нь Paparazzi Miracle левел ойролцоол байгаад байна те. За удаашруулаад дэмж үзүүлсэн. Янгийн үдээрээ үлдтэй болж амжаагүй байгаад байна да. Ганц зэрэг унчих юм бол үлдэн болчиход идэг. Яа арай л XP-н хөрсөнгүү дээ. За 2 батар нээж аваад маш амжилттай нэг кил гэж чадсан. Голын зам дээрээ 20 эсрэг зогсож л байгаа юм байна. Корогийн үед харин тэнч хангалттай дэмэж үзүүлж чадахгүй хаа зөвхөн хүмүүсээ спортлох маягтайгаар цусын нөхөх маягтайгаар тоглож явчих. Дүүмээр нь левел нэлээд унжсан байгаа гэж байна. 5 лугаар төч байгаа бол нөгөө талд нь бараг 6 левел хүрчихсэн шүү дээ. Дүнтэй хоцсон. Гэхээс илүү эхлээд Brewmaster-тай хоцсон тийм тарилтууд явах бас боломжтой байх. Тийм хоёр талаас Ward-тай юм уу да. Тэн дээр энэ дээр Ward-тай юм байна. Энэ дээр Ward зоосон шүү гэж
Ер нь бол тохиолдол хийгээд байна. Корого данч центрийн мөнгө алгаа да. Dire's bottom tower is under attack. Radiant's top tower has looked better. За 1 сая долларын шагналын самтай. Энэ үлрэлийн 4 дахь мейжер тэмцээн 5 сарын 11-ээс 12-ны хооронд хамгийн сүүлийн мейжер тэмцээний нээлтийн тоглолтууд нээлтийн сонгон шалралтууд явагдах болно. За GH-тэй нэлээд удаан ноцлож байна да. За сүүл мейжер дэмэж үзүүдэд зохиолтыг ингээд устгасан амьд гарах боломж ерөөсөй байхгүй байлаа. Fade дээр дэмэж орж ирж байна. Доогуур за энэ дээр унагаас Киллерцээ 4-2. Network-ийн байдал тэнцүүхэн. Miracle тарин нэлийн давгүй фармдаа техний айтмаараа defensive билетийг сонгох шийдэж байгаа юм шиг байна да. Brewmaster-д үлд бэлэн доороос нь 2 баатар ерөөхдөө Miracle руу төгсөн. Miracle одоогийн байдлаар бол үлтээ ерөөсөө аваагүй байна. За үлтээ ирсэн идэвхжүүлэлт амжсан. Bonus strike-тай араас нь дахиад станыг шийдэх боломжтой стан бэлэн байгаад байна. Шууд үлтээ ашигласан бол за эндэж Miracle амьд гарч чадахгүй нэ. Ямар зохиолыг боломж ерөөсөй байхгүй байлаа. Лекүүдийнхэн маш чухал нэг баатраа нэг тоглогчийг алдсан Матун Баман дээр хамгаалт орж байд. Тэд тогсонтой байсан гэж Курог Фишерээр хашаа тавьчлаа. Мис тэснийг орж ирээд устгасан бол Матун Баман дээр бас хүчтэй дэмэж орж ирээд зохиолыг устгасан. Глэмстэй Ж-ийг татаж авчираад. За ингээд Лекүүдийн 4 баатар өгөж байна. Киллерээ илүү байсан бол ингээд сайн дайрлан дээр VG багийнхан 4 баатрыг маш амжилттай устгаж чадлаа. Нэгээр сайхан ээлжлэл устгачлаа. Бүх зүйл болж байна. Шана ашиглаж бүгдээрээ тусаад өргөсөн. Медуза маш сайн фармдж байгаа. За ижигсээ яашаа авчихсан юм байна л да. Левлэрээ бас жоохон остроод өгчихсэн байна те. Тэгээ айгуу ч юм уу нэг левлийн зэрэг байгаа юм шиг байна да. За Корогч өстө муухай ашлаа да. Ж үед. Занцсан байсан юм шиг. Уур нь өрөөд байна уу? За одоо дараагийн дээр ямар хөө байх юм бол доо. Дефицит билет ашигласан ч гэсэн цохих боломжтой байх болов яах бол Miracle-ыг бол хангалттай зогсоох хэсгэл байгаад байна л да. Эсрэг талд нь. Хамгийн сүүлийн сонголтод трол орж ирсэн те. За Yang дээр дэмжиж ороод ирж байсан. 10 секундын дараагаар уг нь үлдэн бэлэн болох юм байна. G. Скиллээс нь гаргаад өгсөн дөө. За Yang дээр дэмжиж орж ирж байсан гэж дүүмийн үед ерөөсөө маана байхгүй болчихжээ. Дүүм байсан бол яг хаа эртхэн дүүм мөрөглөгдөөд араас нь скиллэд орж ирээд устгах хэлсэн баг. Yang-ийн үед арай өлттэй болчлоо. Тэбэд жирээд энд оролцох боломж байна. Mind control-ээр мананы асуудал жоохон темирхүүл байх шинжтэй байгаад байна да. Ганцхан Арканта баатар байгаа Матон Маман байгаад байна. Матон Маманы үед бол Аркантал явж байна. За энэ бүр 12 левел рүү гараад явчлаа. Network 6500 болоод ирчихсэн. Liquid-ийн фенотын зүрх нь хэрэгтэй гэдэм болов. За Куроговд ирсэн 6 левелтэй болсон. За доогоор ерөөдөө дайн хэлж байна. Гэлэмстэй GH татаад аваад ирсэн. Ганцаар ингэ нүдэж аваад огчонд орсон. GH 3 дахь хөглөө авч байна. Уул нь 1000 гаруй голдтай явж л байсан юм байна. За Monkey-ийн өвдөр X-Cyber-ыг авчлаа да. Hodson баг нь цаашаа тэмцээнийг өргөжлүүлнэ гэдэг байна. За VG багийнхан Dream League тэмцээнд төрүүлснээр хангалттай дивизионоос цуглуулж The International тэмцээнд оролцох эрхээ авчихсан байгаад байгаа юм. Liquid-ийн хувьд харин
Яг одоо юм байдлаар 12 дугаар байранд л бичигдэж байгаа да. Тэр байраа өөрчлөгдөхийг ч үгүйсэхгүй. Ер нь бол DPS оноо хэрэгтэй. За энэ дээр хэрвээ за аль нэгэн баг нь хожигдлоо гэхэд 450 DPS оноог юу ч гэсэн цуглуулаад тэмцээнийг өндөрлүүлэх нь байна. Дараагаар нь 900 DPS оноо 1350 DPS оноо гэдэг ирэхэд бол явах нь байна. Лекүүдийн үед ядахтаа 4 дорвол илүү хэрэгтэй юм болоо да. За гэхдээ мейжер тэмцээн ингээд дуусчихгүй хамгийн сүүлийн мейжер тэмцээн нээлттэй шалралт бас эхэлж байгаа. Гэлэмс ашиглаад Корог явуулчлаа. Бараг Корог бариад авчихсан бол тэгээд дахиад нэг кил өссөн шүү. 8-4 гэлэр за ихний 10 гэлэр бижиг хоорхон зам смоктойгоор голын зам дуугаа шүү тавер дээр н орох гэдэг юм шиг энэ дээр нарийн див бай ганцаархнаа байгаад байгаа. Замаас нь Коро дэмжиг үзүүлсэн DY-г усгаж чадах нүдэ стангоос хэрэглэгчсэн байгаад байгаа. Хажуу талаас нь цохилтыг игээд DY-д дэмжиг үзүүлээд за DY-г хараа усгаж чадсангүй Miracle-ийг үлдэн билээ. За defensive build-ээр гой цохилтыг хийж манаг болгосон Янгийг устгаж чадсан. Paparazzi дээр бас нэлээд цохилтууд орж иж байна. Экослам эргэлзэж Istanbul Monkey-г дээр орж ирсэнгүү. Нэлээд багцтай байсан Эдер шок орж ирээд Miracle-ийг устгачлаа. Матум Момон дээр бас дэмжид орж ирээд далайчлаа. Mind control нэлээд оройтож ирсэн. Шагалтай баригчсан. Glimpse ашиглаад буцаасаа идэж Kinetic өөрийгөө бол deny хийчихлээ. За Doom Yang дээр орчихсон байгаа юм байна. За энэ дээр унчихгүй ч юм уу. За арай унчихгүй юм байна. Янгийн тэрэн байбек хийгээд дан дээр ирсэн байна. Тусламж үзүүлсэн байна. Ихтэй 10 кг вижигийнхаа амархаа авчлаа. За саяныдаа айлын газар нутаг дээр болсон. За ликүүдийн үед вижигийн газар нутаг л өөртөө гарч ирж дайныг хийсэн. Ер нь бол хүн дутуу байсан. Яг хуу Янгийг тундаж унагаасан ч гэсэн. Тэг бүгдээрээ өчлээ. 235 голдыг авал бүгд өгсөн шүү. Корого тараа өөрийгөө дэнаа хийж чадсан. Дөрвөн батрын мөнгө бол XP VG дээр орж ирсэн байна. За network-ийн зөрүү ингээд 5k болоод дэшгээ гарч ирж байгаа бол XP-гийн өөрчлөлт бол хол байна. Level зөрүү хуучлаа. XP-гийн зөрүү нэлээд хол зөрүүтэй байгаад л энэ да. За шууд үлдээ задлаад Miracle дээр орсон. Одоо л үлдэн өрөөсөө байхгүй шүү дээ. За үлтнээр эргээд уусчих байгаа юм байна ийм. 90 секунд юм уу? За үлтэн ашиглах боломжийг бүрдүүлж чадах нуугаар нөгөө талд нь Stone-гийн царин бэлэн болчихсон байгаа юм байна. Үлт бэлэн. За үлтэн ашиглаад цохилтыг хийж байгаа. За юу ч нэг баатрыг алсан. DY дээр зодлтыг нэлээд гайгүй цусаан өгсөн. Paparazzi орж ирээд олон цохио эргэлэн мессеж байгаа дээр зайнаас зогсороод устгачлаа. Нөгөө талд нь Medusa айлд энэ 2 баатрыг нь устгахчихсан байх шүү дээ. Medusa бүр бүтэн дэмжиг үзүүлсэн байна шүү дээ. 2 баатар дээр. Энд дээр нэг Viper дээр нэг Yang-ийн тусламж бол байсан юм байна. Бүр зодуусаар аваад өгчихсэн байна шүү дээ. Ирчих шүүд. За саяны энэ хоёрын өхлийг харъя. Miracle дээр л яараг шүү дээ. Багхгүй нөө. Вэштал хөдлөг шүү дээ. Юу хийж байсан бэ? Энэ юу вэ? Хийсгэж яана гэж хэлдэг байгаа. Энэ дээр Stone Gate-д орсон байж төө хөрхий дөө. Матум момон бас ингэж чулуужаад. За. Элтэнд нь ингээ ороод өгчихсэн юм уу? Аргагүй мэн аргагүй. Miracle руу л анхаарлаа хандуулж байлаа. Miracle руу. Уул нь бол зодож байна. Troll бол зодож байна. Жохон дэмжлэг хэрэгтэй байна. Жи дагэр хэрэгтэй байгаад байна. За жиш дээр одорчсон байх шүү дээ. Bundle Strike станцаа маш гоё харин дүүм орж ирсэн эдээч. Inferno билээд цохилт хийж чадахгүй 2 бата хоёулаа static storm-д орчихсон байгаа. Bundle Strike Jingo Master-ээр цусаа нөхөж байсан эдээч. Энэ майн Коро байсан юм уу? Paparazzi-гийн нэг хүн тусаж ийн гэж бодсоч. За ирсэн гайгүй цусыг нөхөд Эрч ихрэг аюулг болгоод нэг кил хийж чадлаа.
486 голд. Нөгөө эрт нь 114 163 голд өгсөн байна. XP-ний үед бүр 1400 XP авсан шүү. Сайн XP авсан шүү дээ. Болж шүү дээ. Левел гарыг. 16 13 левелтэй. За Медузагийн үед Баатарлаа явчихж байгаа юм байна. За нөгөө талд нөгөө нь бол их хөрхөдөө доор 3 Баатарт мэдээлэл хөлчихж байгаа юм байна. Баатарлаа юу ч авчих юм байна. За матан бомбны үед нэлээд хөвч байна да. Одоо Viper орж ирэхтэй. Одоо Viper энэ баатрууд эсрэг Viper гоё болно гэдсэн чи. Viper яг орж ирсэн. Гэхдээ тоглолт дуусах болоог байна. Дөнгөж эхэлж байна. 19 минут. 20 минут өгч байна. Bounty дээр ачаал хөдлөх үү. За Vijig хайрын доороо ер нь бол 2 bounty-г авчиж гэсэн бодолтой байгаа юм байна. Дайм бол боломж үз. Бүгдээрээ бэлэн гэдэг. Static Storm болон Kinetic бэлэн байгаад байна. Brewmaster үлдэн бэлэн. За Smoke гэж байгаа. Invincibility. Troll. Senjasha. За жоохон фарм дах маягтай. Даграа юучсан авчижээ. 300 голдтой болоод ирчихсэн байна. Хэд хэдэн хороо зэрэг авчих гайг болчихно л да. За мөнгөгийн үед дараагийн айтем нь Big B байх магадлал ер нь бол нэлээд өндөр байх. Гэхдээ зүгээр Medusa-да даатгаад өөрөө бас илүү damage-ний айтем авч болох л юм. Big B авахар л болж байгаа юм шиг байна. Зан дээр хүүдтэй тэгвэл physical damage-ээс хамгаалж жоохон багтаа байгаад байгаа. Медузагаас нэлээд өчтэй physical damage орж ирээд байгаа. Сүхээр гүйлжил нэг нислүүлдэг бол Brewmaster. За дааграа юуч гэсэн авчих нэ. Владимирта болчихсон. Smoke хэрэгэлсэн гэдгээр мэдсэн байх магадлалтай. Коро. За Короч бол нэг онц биш ах та. Вардан дээр яг тролл харагдаж байгаа юм. Тролл руу ер нь явах боломжтой. Өндөрлөг хэсэг рүү гараад дайныг хийхээр за шийдэх гэсэн боловч харанхуулчлаа. Голын зам дээр Коро байгаа. Дээгүүр дүүн байгаа гэдгийг харсан. Вижигийн папарацци дээр модон дээр дүүлээд юуч сайн эсрэг талынхаа бадруудыг харж байгаа да. Смок задарсан. Шууд Коро руу Hexted Shackle-да бариад авчихсан. Өлт нь орж ирээд аюулгүй болгож байсан эдэж Климбстэй Kinetic Wheel-ээр хашиж аваад Оргуугаас охинтон дээргээд supporting шулгаалаа гэж бодсон байна л да. За Miracle үед нэлээд хойшоо татсан маш зүг байлаа. За дараагийн айтмаараа. За өөрийн акса ангуулаа шууд BKB болоод хамруулчих нь. За Yang дээр Mind Control хангалттай зогсоочих байхаа. Өлтөө тавьж өгөөд Bounce Strike бил эндээс амьд гарах боломж байхгүй мэн оо. Мэтрэмтэй учраас бас Magic Damage орж ирж байгаа. За доогоор харам Матумама ирсэн гайгүй зэрэг авсан Fade яа Матумаманы Hexted шууд моо зоод дараагийн шакалта бариад авах нэ. Тэпэтэж амтсангүй дээ. Fade бол сайн хөгжсөн байна. Ер нь энэ support дээр бас энэ Shadow Shaman-ыг бандахгүй бол бас эвгүй байгаа штэ. Тэр критийн Shadow Shaman бол бас нилээ эвгүй л орж ирээд байсан. Өнөөдрийн NIP та тоглолтын дээр харин Shadow Shaman орж ирэх үү яах вэ? Ер нь орж ирэх магадлал бас өндөр ээж болох л юм. Нилээ эвгүй Баатар болчиход байгаа юм. Ер нь бол өөрийгөө хурдан хөгжүүлэх боломжтой. Тэгээ эдэр дэнстэй болчихсон тохиолдолд тэгээ 15 левел хүрчихсэн үед бол маш холоос скил хэрэглээ шүү дээ. 10 талын дээр нэг XP-ийн юу байт юм биш. Нэлээд хурдан левелж өгөх боломжтой 15 дахь таланд авчих юм бол тэгээд
Маш холоос. Бүр маш холоос. Энд дээр 250 нэмж юм. Нэмэлтээр 125 range нэмэгдчихнэ гэхэрч бүр. Шакл бол эндээс ингэж энэ тойрогт хэрэглэгдэх юм шүү дээ. Hex бол бүр холоос хэрэглэгдэх юм байна. 15 талд авч тэгэл жиж юм биш үү? Бараг хүүхний зэнээс Hex гэдэг юм ааш. За шууд Рошон руу орсон. Рошон дээр харин дайн болох төлөвлөлттэй болоод ирчихсэн. Фишертэй энэ тантантай байсан дэжчээд. За өвчлээ дээ. Фэдийг юу ч гэсэн унаашаас хоёулаа байбек хийгээд ороод ирж байна. Эко Сламын бэлэн Оригийн элтэн одоогийн байлаар хэрэглэгдээгүй байгаа. Корогийн элтэн ч гэсэн идэвхжээгүй байгаа юм байна. Нөгөө талд харин папарацци. Ер нь Рошон авах гээд смокийг ашигласан. Жиж. Шууд Эко Сламтай ороод ирэх боломжтой байгаа. За дан үргэлжилсэндээ маш гоё хоёр баатар дэгэсээ марж ирсэн Хекстэй бариад авчлаа. Дээрэс нь шаардлагатай боломжтой байсан гэж Miracle-ээр биг дараад Орыг цогсоор байгаа тусгаж чадсан. Юу ч хэрэглүүлээгүй. За нөгөө талд нэр папарацци Рошоныг авч байгаа юм байна да. Ээжсийн нэр папарацци авчлаа. За ирсэн Miracle зодсоор байгаа папараццигийн ээжсийг унгаалсан бол нөгөө талаас Stone Gate Ори ороод ирчихсэн. Өөдөөс нь хараад хоёр баатар чулуулсан Miracle-ийн үед ингээд өгч явж байгаа юм шиг байна да. За явжсэн жоохон ч гэсэн дэмжлэг байсан дээ ч. Бүр орцсон. Үгсээ. Miracle унаж таарсан. Mind control болон Courier инхүү өгөж байна. За хоёр buyback-ийг юу ч гэсэн хийлгсэн л юм байна. VG. За Рошон авсан бас их ээжээсээ авсан их давуу талтай байлаа. За buyback байхгүй хаа. Miracle дээр бол байхгүй юм байна. Mind control дээр buyback бол байгаа юм. Гэтэ 10 хэдэн секундын дараа төрчих учраас ер нь горлын тавраа алдах бол нэг асуудал биш гэж үзэх баха. За Корогийн дээр 10 секундын дараа төрөх нь дээ. За тун дажгүй Eco Slam. Араас нь дахиад нэг feature орчихсан бол бүр гоё ойлгосон. За Баатар төрсөн. Бидний би мөтгийг үзтээ. Ямар нэгэн ерөөсөө тийм дуу чим ашиглахгүй байна те. Сэп ч юм уу те. Рошан. Чухал голд болохоор маш их тийм анхаарал төвлөрүүлж байгаа зүйл бас байгаах. Тэгж л байгаах те. Өвжигийнхэн бол зүгээр л эвгүй штэ яс. Дайн дээр ялагдсан ч гэсэн тэгэл. Дэ интернэшнл тэмцээнд цэг яваач муулаа те. За бэкэпэт болчихсон гоё нааг нь. Нэг удаа ашиглчихсан байгаа даа. За Medusa-гийн buyback-ийг хийлгэсэн. За buyback-ийг харвас Medusa дээрсэн Fade Mind Control авчиж buyback болчихж байгаа юм байна. Хугацаанд орж байгаа. 21 левелтэй. Гэтэ зодохын үед бол зодч. Одоо Monkey King авчихна. Troll-ийн үед. Monkey King авчихна. Тэгээ зогсоогоод өгчвөл асуудал авахгүй. Өвн зогсоогоод өгчвөл алах гэдэг байна. Тэ? Хална шүү дээ. Хангалттай шүү дээ. За ер нь бол бас VG-ийнхаа одоо жоохон тийм хяналттай нягхуур үзэх хэрэгтэй болоо да. За Coral фокслж орж ирсэн тэр хөлбөртөн цогцороо дараа хексчлээ. Fade. За Fade ерөөдөө аюулгүй болсон Miracle дээр ультаа ашиглчихсан байгаа. Чулуудаас зогсчлоо цохилтыг авсараад өгчлээ. Coral ч гэсэн ерөөдөө өгч явж байгаа. Mind control дээр damage-ийг үзүүлж байгаа. Эндээс ямар нэгэн тусламж ерөөсөө байх. So Mind control-ийг дараа хурцлалгүйс араас нэг сташ итгэсэн дээрээс нь глимстэй хойшин татад аваад ирж байгаа юм байна. 3 баатар өгч байна. За нөгөө талд нь Матумама нэг бүр хийсгээд бариад авчихсан. Kinetic Field Static Storm бэлэн байгаад байгаа. Kinetic Field-ийг зоож угаад л
бууж ирэхээр наалчих байлгүй дээ. За юу ч хэрэглүүлэхгүйгээд Static Storm бас тавигдаж байгаа юм байна. Дөрмөвд buyback хийсэн VG Dan дээр ялж байна. DY хүртэл DY бүр 4 дараалсан кил авчлаа шүү дээ. За troll buybackтэй. Одоо харин buyback хийж магадгүй. Гэхдээ өлт нь бас байх байгаад байна. Арай л эрт өлтөй ашигласан юм да troll-ыг үзээ. Ямар юунд орцсон bonds stone gaze тийм bonds strike орж ирээ манаргаад араас нь stone gaze харж ирээд шакалта бэрээд авчихсан юм байна л да. За голын зам тэгшэрсэн. За энэ ч яг байх юм. Голын зам ч яах. Папарацци анаа гоё байна. Кастра Вижигийн папарацци шинэ рекордыг ярьж өгөөрэй. Виж чинь ийм амир болцсон юм уу? Виж ер нь сайн байгаа. Тэгээ Dream League-ээс хойш тэгээ бүр өдөрчүүлэлт болсон байлгүй дээ. Сагштэй болтотор хиро. Мөхөлт. Амрын болсон юм. За. Вижигийнхэн сүлийн дэн дээр ялсан. 10k net worth. За ээж центр бол байхгүй юм байна те. За яга хамгаалах л баг. Ямар хамгаалт болох вэ? За энэ дээр чинь за ер нь бол зогсоод авчихсан юм байна. Дүүм хаана явж өгчихсэн? Доор явж өгчихсэн юм аа. За Miracle TP бол бэлэн байгаа юм байна. Javelin авчихсан юм уу? Buyback. No buyback. За смокто ликвид ах ер нь бол айлын тал руу гарах гэдэг юм шиг байна. Рошон бол болоогүй шүү дээ. Зүгээр таамгийг эвдсэн. Бол нь смок хэрэгэлсэн л юм байна. Тэгээд орж иж чадсангүй дээ. Энд дэр Monkey King-д олчих. Сүх нэгт нөлөөлөхгүй байх нь. Сүх нэгт гэж амир шархлуулаад байхгүй юм. За яг доороос нь л орж ирэх гэдэг юм да. Доор байгаа гэдэг мэдсэн юм шиг байна да. За энэ айд ерөөхдөө бол байгаа шүү л гэж бодож байгаа. Матан момоо нэг ч саарсан. Фэс рүүнтэй байгаа юм байна. За доороос нь troll зодсон. DY дээр өлтөн орж ирээд дэмэжийг үзүүлсэн. DY-ийн цэс бол нэлээд багасчихсан л байгаа юм. Артаас нь нэхэж boundless strike ашиглагдсан. Glimpse бас ороод иж магадгүй. DY-ийн үед харин жоохон холдоод явчихсан. Ойлголцсонгүй. За Glimpse яг тэр юун дээр орж ирээ жи бэрээд авчиж байгаа юм байна. Ghost-ыг ашиглаа шүү TP-дэд явсан. Зогсох юм нэг зүйл байсангүй. Жи гэсэн амьд гараад явчихсан байгаадаа бүр гэрлүүгөө TP-дэд харьчихсан юм байна. Корогийн өлтөн бол бэлэн гинэ төвлөр ашиглажээ. Ер нь бол өлтөн дуусаад өгөх юм байна л да. Шакалда бэрээд авчихсан. Цохилт орж ирээд устгасан. Miracle-ыг бол хийлгчихсэн байгаа. За нэг батар алдчихлаа. Рошон нэг 25 секундын дараа гарсан байна.
За доогор зөвхөн хоёрбор явж байгаа юм байна л да. Хамгаалах дайм бол дайтна. Кура бол байхгүй. Miracle тал манад болсон. DYD цохилтыг үзүүлж байгаа. Mind control орсон гэж гэнэдэг бол хашигчлаа. Стенгээс нүрэ буруулах хэрэгтэй. Miracle үлдээ ашиглаж чадах уу? Shackle дуулчихжээ. Miracle. За энд яад Кура ахад байхгүй хаад тэгээд дайлт ороод ирв. Нэгс сонио. DY гэж гэсэн устгачжээ. DY-г устгаж 596. Оо эн чи юу вэ яарэ? Liquid хэрэгтэй юм хийцээ биш үү? 600 гол өгөөд нөгөө талаас 596 гол авсан шүү дээ. Хэрэгтэй юм эсвэл. World гэж ярьдаг те. Фүү ч юу вэ? За Рошон руу орчлоо. Miracle байхгүй болохоор тэгээд одоо Рошон дээр дан хийж чадахгүй нэ. За Рошоны үед Челстэй Папарац Челсиг нь авчихсан байгаа. За санал асуулгыг харъя. 241 санал тийм 30 санал үгүй юм биш. Liquid-д хайртай юу гэсэн чи 70%. Тийм 30% нь үгүй гэж байна. За, VG 13k network илүүтэй Медузагийн үед 25 дээр рүүгээ төхөөрсөн бол юу вэ? Яан хүртэл GG. Лайв яаж вэ? Дууссан юм шүү. Нотфаа өгч шүү дээ. Ийм уу? Нара очоо дэм болоод 30 мэг юм шүү дээ. За ер нь бол Doom Shackle дуулаад өгч байна да. GH.LGD Disneyland ашигласан хэдий Static Storm дөрөв дараагийн нь юу ч чадсангүй. За гэхдээ юу ч сайн амьд гараа зогсчихсан юм байна. Лайв зогссон уу? Үгүй байна. Лайв байна уу? Лайв байна. Бодчих чинь дээ. Ишэд яриач. Лайв нэр яваад байгаа юм. Явж байна. За лайв явж байгаа юм байна. За ингэ тоглолтоо үргэлжлүүлье. Тоглолт дууссан юм шиг байна дөө. За яаж гисэн VG-ийнхаа 1 кг гээд Liquid-ийн 1 кг гээд ерөөхдөө жоохон хоошоо салсан маягтай байгаад байна. За бүр хоошоо татчихсан л байна да. Энэ одоо тэгээд ямарсан ийм хурдан дуусч байгаа юм уу? Lobby not found гэдэг шүү дээ. Дууссан юм уу? Бол нэм алдаа гаргамааргүй л байна да. Яагаад тасарч юм? Вижи хоцсон гэж байна. 1-0 харьцаатай оччихсан. 1-0 болчихсон юм байна уу?
За сая бол юу ачлаа. Халт лайв зогсоод буцаад эхэлчлээ тэгээд. Энэ тоглолт дууссан байна л да. За 1-0 нэгдэл. За тооч. Тийм байна. Энэ ер нь бол дууссан юм. 32.1. За юу ч гэсэн ярьчээ заяа. Зүгээр. Юунд тул тайлбарлагчлаа. Одоо энийг бол ярина шүү дээ. Тоглолт бол яг одоо энэ бидний харж байгаа map нэр бол дуусах байна. Одоо нэг 4 минутын дараагаар дуусна. За тролл өргөд бол дээгүүрээ байна. За өргөдөө жоохон хоошоогоо татсан, дээгүүрээ дайм болсон. За монкигийн юу ч гэсэн дээрээс орж ирээд биг ашиглаад үлтээ задлаад дэмэжийг үзүүлсэн. Дүүм бол нь урдаа гараад дүүмт гэж оролцсон л юм байна. Зугтаж явна. Мэдээс бас цохилтыг аваад кил харьцаа 33.11 болж 1 киллийг амжилттай хийсэн. Оригийн кил байла. Дээрээс нэг ассистыг өгсөн. DY-ийн кил байсан 34 кил хийж 3 баатрыг юу ч гэсэн устгацчлаа. За 3 баатрын үед 1 баатар нь байбагт, 1 баатар нь байбаггүй. Тоглолтыг өргөжлүүлсэн. Гэхдээ энд хамгаалах ямар ч тийм боломж байхгүй юм байна. Медузагийн үед маш хүчтэй дэмэж үзүүлээд тавар болон бараксыг авсан. Гэхдээ дайн өргөжж хамгаалсан. Батон бомоо орж ирж 2-оо өгсөн хэдэж тэгээд батон бомоо юу ч хийж чадахгүйгээр ингээд дуусч 35 дахь кил нь болж байна. За цааш ингээд тоглолт өргөжлээд. За ер нь бол ликвидийнхан бүгдээрээ өгчөж байгаа юм байна. Юу ч гэсэн Shadow Shaman-ыг устгасан үед Shadow Shaman buyback хийгээд төрөөд шууд шан дээрээ TP-дэд голын замлуугаа дайтах гээд явсан үед чи Троныг барыг зодсоор аваад устгаж байгаа юм шиг байна да. 3 баатрыг дахиж алснаар VG-гийнхэн ялалтыг байгуулж Liquid GG-гээ зарлаа. GG 1-0 залуусаа. VG очлоо. За дараагийн тоглолт 15 минутын дараа гарна. Хэсэг хугацааны дараа уулзъя. Really like the Medusa pick is because this Medusa is going to sit on the front line and it's like you can't ignore her. Some games, like when you have the Storms, the Embers, those mobile heroes, the anti-mages, you could just say, okay, forget Medusa, let's jump past, let's go around her, get the backlines, kill them, Medusa's left, 5v1, we kill her next. But you can't. These heroes don't bypass the front lines. Yeah. All right. We'll take a look at these heroes. As you can see, one story very different from another. A lot of great items coming out from Vici Gaming, whereas need some more. I just look at the kill involvement across the board for Vici. It's not even just like one player. Sure, like sometimes it's like one player that stands out, but look at all of them. Paparazzi, 32 kill involvement. DY, 28. Fade, 30. Ori, 30. Yang, 33. All of them were just playing together. It was never anybody really getting caught off guard. It was just a amazing team display, and they brought it to Liquid, and Liquid were not able to really punch back. 33 out of 39 kills on that Brewmaster. He was there for almost all of them. That's insane. I don't really remember him getting doomed at all. I think in one fight he got doomed, but for the most part he was just he was splitting even before Blink. He was splitting and then just charging in with his Brewlings to start the fights off. So yeah, very strong performance from Vici. Absolutely dominating in my opinion. But fear not, Liquid fans, because I do feel like there's a lot that you can glean from that game. Of course, as we said on the panel, Vici Gaming seems to really, really value those big support picks. So there's a way to get around that, right? It looks like our MVP of the game gonna go down to DY. Fog, you feeling a little better about this one? I'm cool with that. I mean, Fade too, for argument, but DY had amazing glimpses all game. He was barely getting 2 deaths. I mean, your 5 position having 2 deaths it's a feat in itself. All right, Gods, I can see you're furious. You do not believe that DY deserved this one.
absolutely Okay, enraged. you do believe it as well. Oh, I was thinking about it. I was like, honestly, I don't think I would have disagreed with any of the players. Like, as much as that's a cop-out answer, I was like, who would I have been upset if they're going to be P? I was like, I don't know. I don't think anyone did anything. Everyone did their job to a very high level. Absolutely. It was just such a team play. Like we said, like they were all involved in so many kills. Everyone was just, no one ever got caught out alone. Yep, it was a textbook, as some would say it, in the most purest form. But this is not the end of Team Liquid. They still have one more game, and we can learn a lot, right? If you're Team Liquid, the coach, if you're Blitz, Circa back when they were good, kidding, what would you tell this team right now? I mean, they're still TI champions, right? They were still TI champions. They've still got a lot. I think this one was just a little bit of a tough one because they got stuck. Those first 3 picks, right? Those triple melee, I think it put them on the back foot already. I want to see MC playing a different hero other than the Doom too. Yeah. It seemed like he really struggled on that one, and it's tough. Sure, that's a hero that can kind of come back, but I think versus a team like Vici, who's so on fire with their support play, I think I need to see MC playing something that can just do very well in the laning phase no matter what. Right, and it's not just about attacking one target, which is Doom's big deal. He like completely shuts one person down. Mind Control used to play these extremely big heroes that would just go and dominate 3 or 4 different heroes. Gods, you feel the same way? You want to see heroes switched up for these teams? Yeah, I mentioned Mind Control is the Yep. player to watch, and in some sense he was that game because of his impact just not being there. When Liquid are on the top, it's because he's outplaying people. It just didn't feel like it was set up to succeed there. They need more from Mind Control, and I think a good place to start is putting on a hero that he's just more comfortable and suited on, as good as Doom is right now. Yeah. Absolutely. So, speaking of comfortable heroes, what are you guys most comfortable in pubs? What are you spamming right now, Fog, my boy? Well, Elder Titan got nerfed to the ground, That's so true. that one's not really much. I was picking a bunch of like Oracle or Spirits still. Earth Spirit's just a lot of fun for me. Earth Spirit, too Yeah. hard. I kind of suck at him a little bit sometimes, many but it's buttons. okay. That's a lot of buttons. Gods, what are you spamming anything lately? I was still mostly sticking to some of the same olds. The Wraith King, I like Clinks a lot. Clinks is a lot of fun. The new ultimate, I'm still miss his old ultimate a bit, but it's the new one's growing on me. It's off. I just hate how you can kill it and they're not Right. invulnerable. Like I think I compare it to Monkey. I'm like, why is Monkey King's invulnerables and Clinks you can kill and get gold from? Like that makes no sense to me. But it's a cool line, you know? It's like you can snipe with the ultimate almost. Got him. Not really, though. I play And they that one as farm it for support. gold. I support it. Clinks? The Clink support feels like kind of Play to support. funny. I don't know. Kind of funny, yeah. It sounds Yeah. real funny. Sounds hilarious. Doesn't sound too good, but I don't know. I bring this up because this is literally the last chance for me to talk about this as a host. Only one team in my research has been practicing techies. Now listen to me. Last time I'm going to bring this up. Liquid have been doing this in pubs. Techies, Tiny, Magnus. They've been diving towers with Suicide. Fogged. That is my hero. This is the last chance to see techies at this tournament. 100%. Come on, dude. No. Kuro literally told me he thinks the hero is not overpowered. No reason to nerf him, but very, very good. I don't know. He's annoying. He's extremely annoying to play, that's for sure. I've seen the tiny thing where you just get tossed into the trees and you just hear. Yes. There's 4 of them. You just get put in the middle of all of them. I've seen it, but I don't know. Seems more memey than anything. But Okay. maybe the stasis traps might be they might be the dream because that route is probably the most annoying thing, getting caught in those stasis traps. But I won't waste our time too much on this. So I know as a host, you can't be biased. You can't get what you want. Can't be asking for Jakiro every game. People won't respect you. So we need to move on. Gentlemen, any thoughts before we get into the draft? Anything at all from Team Vici? Should they just keep it simple? Try something new? Keep it crazy? Do you feel like they really outplayed them that bad, or was it really just a draft game? Bit of both, perhaps. I think they had, a bit of a drafting edge with that Deuce pick, as Blitz and Flog talked about, but then they executed. Having the draft advantage is only the first step. You know, the Deuce priority goes up for me. That's Oh, yeah. or just the miracle hero priority goes up because he started getting banned out toward the end there, and he gets put on a troll, which still farmed very well, but it's not like this. It's not this like. I don't want to call it OP, but these like very dominant game winners that we've seen right now. The anti-mages, the Medusas, these heroes that just they win the game. Sure. That's just what they do. absolutely. In the right circumstance, as we talked about Yeah. before, Animage, 100% win rate still, I believe, but really only picked in games where he is going to win 100%. So anyway,
as our teams are still discussing, taking their time to get into the draft here and think about what is next. Wait, AM lost. That's right. Did he? Ethereal Blade. Remember, Pain Gaming. Pain yeah, Gaming went Pain AM. Gaming That was yesterday. the one AM that did. They should have won though. Okay, so in Gods' book, still 100% win rate. It was a perfect damn picking game. All right. Well, that is one statistic down. Sorry, everybody. But we did see some records in that last one, too. Fastest butterfly ever on Medusa. I want to talk a little bit about butterfly. It seems to really have grown from a maybe we should get it to let's get its second item. What's up with that item? Why is it so good? Seems people are just prioritizing it more because it just gives you that big power spike in comparison. It's like Scotty's like, ooh, you know, like you get like you're good at slowing through BKBs, you're a lot tankier. Butterfly, it changes the dynamic of your hero. Yeah. You're playing versus certain heroes that just can't or don't want to build MKB early, and now you get this butterfly so early on, you'd have to deal with evasion. Some of the times also we've seen it, actually most of the time we see it on these illusion heroes, or they have a Manta style, right? We've seen it on Terrorblade, we've seen it on Anti-Mage, and we've seen it on Dusa in that one, and they just send these illusions, and it's really tough to actually deal with them. These illusions just push out a lane super easily. You can cut waves with it easily too. I think players are just starting to recognize how powerful it really is. I think Arteezy was the one who was really starting to just like second item, and people were like, this is pretty good. Absolutely. I don't want to put you guys on the spot here. We do a lot of talking during the games, but you guys were mentioning a lot of stuff about attack speed. I don't want to give your secrets away, but Gods, is attack speed really one of the big secret things in Dota right now that's super strong? I mean, Wraith Bands, Butterflies, all these attack speed items seem to be super highly valued. Yeah, I mean, the cost-effective stat items for sure. We're seeing a lot more drums being purchased. I think if you look at like some of these carries just going phase drums on Terrorblades, on Ursas, like, you know, gone are the days of these TBs rushing their Yasha, whatever. It's like, nope, let's get these drums, join it with my team. Same thing with the Ursa, forget Blink Dagger, I want drums. Attack speed, yeah. I don't think it's specifically attack speed. I think it's more just the tempo that you can play when you have these stat items maybe a bit more. I see. So before we go into the next game, I did want to talk to you about kind of the meta of how Vici Gaming decided to take it kind of slow. I think we were all in agreement Vici had that game pretty early, but their reluctance to push uphill is, do you think that they overdid it in that game? I will say in the minors, we saw a lot of these like tier 2 teams have that advantage, not push, and lost. What did you think? Did they take too long to finish that game out? No, I think the thing that the biggest distinction that I see between the like tier 1 tier and like tier 2 or tier 3 come back. Tremble before me. Захим спортыг дэмжигч Mongolia Cyber Games Center. Захим спортыг дэмжигч Тоодгийн далц. Захим спортыг дэмжигч Mongolia Cyber Games Center.
За эргээд тавтамаар л үзэгчтэй 2 дахь тоглолтыг одоо эхлэх гэж байна. 2 дахь тоглолтыг одоо эхлэх гэж байна. Вичи хожчихсан байгаа. За энэ хоёрын хоцсон баг нь OG Secret-ийн өөдөө тоглоно. Хожигдсантай тоглоно. За тоглолт маань тоодохгүй эхлэх гэж байна. Ирээдүй саги болдотор. За 2 дахь тоглолтын сонголтуудын их эхлэж байна. За 2 багийг дэмжиж байгаа нийт үзэгчдтэй баяр хүргэе, амжилт хүсье. Баг нь хож болтугай. Эхний тоглолтын дээр видео хийсэн ликвид ялагдлаа. Ер нь бол жоохон тоглолт нэрээ биш л харагдаад байсан да, миний хувьд бол. Арай л биш харагдаад байсан. Яг өөрсдийнх нь те хэрэгжүүлдэг тактик энэ төр бол арай л биш шиг харагдаад байсан. За одоо арай ямар хөө тоглолт хийх юм байгаа. Хэдүүлээ хамтдаа үзье. За сонголтыг одоо хийгдэж байна. Бангууд явагдаж байна. Ер нь бол Матамба маань энэ лондруудыг өгөхгүй л хамгийн хүчтэй тактикуудын нэг нь байдаг л гэж үзээд байгаа юм шиг байна. Ер нь бол бандаж байна. За нөгөө талд нь Лишракийг бас эхний сонголтоор бандсан байна. Хэдтийн тал бас Лишрактай сонголтууд орж магадгүй ялангуяа голын замын Баатар. За нэг сэлсэнийг бандсан бол нөгөө талд нь Даар цэр бандж байна. За Вичигийн хамгийн ихний сонголтыг яг одоо хийх гэж байна да. Хамгийн сүүлчийн сонголт Liquid-ийн тал дээр дээрээс нь Radiant. За Nature Profit ороод ирчихсэн байна. Nature. Онооны байр солилцсон байна уу? Liquid-д өгсөн байна уу? За стоочлаар яг тэгэх шиг болсон би. Тийм баха яг нэг сонин юм болоод байсан. Тийм биш Liquid очсон л гэж өөрөө бодох шиг. За тэрэн дээр стоочлаар орж ирсэн хүмүүс мэдээлэл засаараа яг одоо намайг бод сонсож байгаа юм бол Liquid өмнөх тоглолтын дээр хожигдсан байгаа шүү. Вижигээ хаацсан байна. За Liquid-ийн эхний сонголт Sand King. Дараагийн сонголт ер нь бол 2 сонголтыг дараалал юм. Jakiro 2 support юм шиг байна да. За Nature одоо support гэдэг юм болоо офлайн гэдэг юм болоо. Энд дээр нэг support ороод иж магадгүй юм. Jakiro Sand King. За юу байвал дээр юм те. Яг зүгээр дахиад юу гэхдээ хослол явах боломжгүй ч юм шиг те. Disruptor байх юм бол яа байхгүй ш байж болно л та.
Панг байх эсвэл байхгүй ш бас байж болно тий. Dire team ban. За лайн ороод ирж байна. За илүү барьж авалт хийх зогсоох боломжтой баатар бол яхаарахгүй лайн. Дээрэс нь ультээр маш хүчтэй дэмэж үзүүлнэ. Левел нэмэх тусам лайн тус их ашигтай. Ультийнхаа чаржийг нэмчихвэл бас VG багт хэрэгтэй юм да. 10 seconds remaining. Ангуудаар тоглохоор болсон. Тоглож байна. 5 seconds remaining. Нэг баатрын нэр мэдхэл. Бүгдийн Пач. Амар пачч. Амар баатрал. Radiant team's turn to ban. Dire team ban. За бангууд ирэхэд явагцаа Viper-ыг ирсэн Coquille гэж үзэж байгаа юм шиг байна да. Матууд дээр одоо ямар сонголт орж ирвэл илүү зүгээр юм дээ. Ер нь юу ч хийж болсон л доо. Draw Ranger энэ төр бандсан уу? Draw Ranger яг одоо юм байдлаар бандагдаг байна тий. Чухал. За Liquid-ийнхаа одоогийн байдлаар яг ямар хөө тактик хэрэгжүүлэх гэдэг юм бол доо. Нилээ нийтийг хамарсан скиллтэй баатруудыг үжигсэн сонгож чод байгаа юм. Radiant team ban. За Draw-ыг бандчж байгаа юм тий. 10 seconds remaining. Их хэрэгтэй сонголт байж болохоор байсан. Тэгээд 5 за өөр одоо матан маман дээр юу хийж болох вэ гэж бодсноос дараагийн сонголт хараа mind control-ыг төрүүлээд ороод ирэх юм бол матан маманах байх бас боломжтой л доо. Өөс энэ дээр nature бараг offline байж магадгүй support дээр тавигдах юм болоо. Чекэрээ Sand King гэсэн баатрууд байгаа болохоор. Тэгтээ нэг ялгаа байхгүй хөө. Юу нь бол offline дээрээ байсан ч болохоор. зүйлсэн шүү. За бан. Нэг сонголтууд дээр таамаглаад авцаа болгох таа гэхгүй. За юу ч гэсэн тоглолт эхлэхээр илүү тоглолт руу анхааръя. Radiant team's turn to pick. За Medusa гэвчсэн банд чинь тэг өмнөх сонголтын үед бол маш сайн сонголт байгаад байсан. Enigma. За энэ чи юу болоо явчваа? Чи Enigma байгаад Mind Control-ийн Sand King орж ирэх нүдээ. Байж болно. Хамгийн гол нь Enigma-г одоо хангалттай контрдох баатрууд авчихна л да. 5 seconds remaining. Line 4 дээр silencer байж бол. Хамгийн сайн ер нь л control silencer гэдэг шүү дээ. Refresh л авдаг юм бол.
За 3 дахь сонголт. Radiant team's turn to pick. Ember Spirit. Ember Spirit. 10 seconds remaining. 5 seconds remaining. Одоо зодор эсвэл голын замын баатарл юм байна л да. Dire team's turn to pick. Яасан. Фими уншаа. За Monkey King голын зам дээр явахаар шийдэж байгаа юм шиг байна. Матан бомоны Monkey King спеж олно. Зин жижиг жижиг. 10 seconds remaining. За Ember бол Safe-лэн дээр явж магадгүй шүү дээ. Жохон байраа солих юм хийхгүй бол уусаа эсвэл Ember дээр зүгээр нэг юу яаж болно. За Bad Rider ороод ирлээ. Ember дээр голын зам дээр хэрвээ явахаар бол жохон дэмжлэг үзүүлээд нэг support нь хурж ирээд Monkey King-ийн дарамтлаад байх. Тиймэрхүү тактик явж болох юм. За Bad Rider уу эсвэл Nature Prophet уу? Bad Rider сонгогдож байна гэдэг чинь ер нь Bad Rider support байх магадлал өндөр. 10 seconds remaining. Өндөр байх зүгээр өндөр байх гэж байж магадгүй ш өндөр 5 байх. seconds remaining. Ер нь Bad Rider supporter орж ирэх болов гэсэн бодол бол байна. Nature Prophet-ийн үед Team's turn to ban. офлайн дээр л тавигдах болов. За юу ч гэсэн Morphling-ийг бандсан. За VG-гийнхэн дахиад сүүлийн сонголтоо хийн. Дахин сонголт хийгээд сүүлийн сонголт хийн. Seconds remaining. 5 seconds remaining. Dire team's turn to pick. Remaining. 5 seconds remaining. За VG-ийн хамгийн сүүлийн сонголт 10 секунд ирэхэд бололцсон. Radiant team's turn to pick. За хамгийн сүүлийн сонголтоор снайперыг оруулж ирсэн. За ингээ снайперыг голын зам дээр илүүж таарах юм шиг байна да. За снайперт хангалттай хамгаалт байгаа илүү гэдгийг эхлээд бодох хэрэгтэй. Снайпер ерөөд араас дэмэжийг үзүүлнэ. Тэгэхээр урдаа гарч өгөх баатар яах юм бол илүү гоё хослож өгнө гэсэн үг. Ember Spirit. За Brood Mother хамгийн сүүлийн сонголтоор орж ирж байна. Miracle Monkey King. Матомбаманы Brood Mother ингээд ороод ирсэн. Снайперыг бол хангалттай зохицуулна шүү дээ. Тэгэхээр одоо яг яах вэ? Снайпер гол дээр явлаа гэхэд Матомбаман гол дээр явахыг хэлээд үзэх бах. Тэгээ Paparazzi-тай Miracle явахыг хэлээд үзэх бах. За GH-ийн Sand King юм байна. GH их юм байна. За Young-ийн Bat Rider гэдэг offline Bat Rider юм байна. Зөө. Enigma барьж авах зорилготой юм биз дээ. Enigma барьж авах зорилготой. 10 seconds remaining. 5 seconds remaining. GH. За
За Fed гэхдээ Natural бас нэлээд давгүй хөгжиж байлээ. Бараг офлайн айтаал тоглоод байгаа харагдсан да. Spirit Vessel-аар тоглоод байсан те. За Brood Mother орж ирсэн дээр ер нь тоглолтыг эртхэн шиг л эцэслэх юм бодохгүй бол Liquid байх нь болохгүй бах та. За ингээд 2 дахь тоглолт эхлэхнээ залуусаа. Vici Gaming Team Liquid Vici Gaming багийнхан эхний тоглолтын дээр хоцсон бол 2 дахь тоглолтын дээр аль баг очих вэ гэдгийг хамтдаа үзье. Team Liquid. Vici Gaming. За Матумбама. За ямар ч тохиолдолд ер нь бол гол дээр л явъя гэж бодож байна. Угаасаа снайпер бол хэцүү л дээ. Miracle дээр байраа салах юм бол яах юм бол Матумбама гэж гол дээр тороо зоочлоо. За ямар ч тохиолдолд угаасаа гол юм байна дөө. Снайперээр яаж аргалах юм бол снайпер бас нэлээд давгүй хөгжөд байгаа харагдаад байсан шүү. За MC-ийн тараа шууд юу авах нь үү? Dominator аваад тоглох нь үү? Monkey King Enigma аль замаараа явах вэ гэдгээ бас л шийдэж амжаагүй л байгаа болов уу? Шууд TP-д гэдэг нөө. Mind control-ийн хувьд бол нэлээд хойно байгаад байгаа. GH баг офлайн дээр тавигдаад байгаа юм уу яагаад вэ? Тэ? Хамаагүй сайн тоглох Mind control юм шиг байна. Нөгөө тал бас ялгаагүй байх юм биш үстэй. Nature нэг офлайн айтаа, Better Rider нэг support айтаа тий. Тэгсэн мөртөө тоглогчт нь арай өөр. За Kura Miracle 2 дээгүүрээ. MC BB. За дахиад цэрэг дэнаа хийх нэ энэ дэр. Тэг нэлээ явчаад цэрэг дэнаа хийх гэдэг нэг юм. GH давгаараа байгаад байгаа шүү дээ. За эндээс цэрэгээ оруулж өнгөтлээ 1 минутын дээр энэ юм дээр дэмэжийг үзүүлэх гэдэг юм л да. Тэгээд олон болгож аваад фарм аваад явж байна. Нэг иймэрхүү тоглолт ажиглагдаж байна. Liquid-с бас янз бүрийн юм харагдаж магадгүй. За томруулаагүй шүү. Дэлгэцээ томруулаагүй шүү. Би яг сайн мэдж байлаа. Буусыг мэдчихсэн. Хүн нэг алдна, хоёрт алдахгүй. За голын зам дээр Embrace-ийг Brood Mother явж байгаа. Яг мэдээд тасах. Дэлгэц томроог байна гэдэг мэдээд тасах. Яг надад харагдаад 있어. Тийм болохоор тайм байгаараа. За дээгүүр юу болж байна? Mind control дээр энэ дэмж одорчгсан байх шүү дээ. Энд ямар нэгэн тийм Bloodstone ч юм уу, Org юм ч юм уу, тиймэрхүү айтем алга те. Better Rider-ын тийм Storage Shield ч юм уу, цоглоос хамгаалах айтем ерөөсөө явах зүгээр Windlands-тэй хурдан гүйж авах болно дөө. GH-аар нь офлайн юм байна уу? Хамаагүй сайн тоглох юм GH юм шиг байна. За голын зам дээр хэр байх юм байгаа. Энэ Flame Guard ашиглаад ер нь алснуудын дэмжиг үзүүлээд байх болгож байгаа хэцүү байх. Зүгээр жоохон илүү хөгжөөд левелжэд ирэхээр яад юм байгаа юм. Ялгаагүй юм болов. За дээр юу болж байна? Nature нэлээд давгүй тоглолт үзэж магадгүй. Голын зам дээр тэгээд
Операц явж байгаа нь бас илүү давуу талтай байх гэдэг юм да. Филм картаач. Одоо бүр хайсрын толж гисэн. Алснуудын устгаа. За шууд матан бамбал очичоод ороод ирчихсэн. State of Feast бэлэн байна. Force бүлүүдээ ганцаархнаа маш амжилттай унаас авсан. За папараццигийн үед нэг килийг ижлээ. Голын зам дээрээ. За нөгөө нэг актер матан бамбаны бүрүүд модер эхнээсээ тэгээд давуугаа авч явж чадахгүй нэ. За доогоор харин 3 баатар нийлээд ороод ирчихсэн байх шүү дээ. Impel нь байхгүй байсан юм байна. Хэрвээ байсан бол Hexтэй Impel-тэй damage-ийг үзүүлээд ер нь kill хийх орлогыг хийх байсан баг. За нэлийн гайгүй хөгжиж аалзаа олон болгож улдтайгаа орж иж damage-ийг үзүүлж папарацциг унгаана гэхээс матан момонд өөр боловч харагдахгүй байгаа даа. За өөр ямар нэг асуудал байна уу? Miracle дээгүүр өгч байгаа юм. Гэтэ Young Tower-ын цохилтыг аваад унчлаа. Mind control амжиж ирж хүнээ аварж илж чадаагүй. За доогоороо 2 эсрэг 3 байгаад байгаа юм байна да. Дээгүүр 1 эсрэг 1 явбал яах вэ? Ер нь жоохон хэцүү юм байна да. Тэгээ Better Rider чинь нилээ. Ядаргаатай батар штэ. За лайн уг нь бол дээшгээ типэж байсан. Типийг нь хараа Koro зогсоож чадлаа. Ice Bat авчихсан байна. За голын зам дээр ялгаа ахгүй итгэд. Тэ нэлээ их мөнгө өгöd авах шиг л байна та. Гүү юу? Гайгүй юу? Би нөгөө нэг давхар юм игээд болохоор жоохон толгой ирээд байгаа байхгүй. За доогор. Орыг өгнөл сайн билээ дээ. За тийм ордолоосаар ямар нэг харах зүйл ерөөсөй байхгүй маань. За сентри зоогдох боломжтой. За шууд гэрлүүгээ хараад даст авчрахаар шийдчихүү дээ. За нэлээд хэдэн сентри авчих гэж байгаа юм байна. За Koro-д дэмэж орж ирж байгаа. Line of Hex бэлэн. За цогсоор аваад устгах нь дээ. Эндээс нэлээд хүчтэй дэмэжийг цохол дээрээ үзүүлж байна. Орын амжилттай киллийг хийсэн бол Жиш нөгөө талдаа Bounty-г нь хулгайлчлаа. Урд нь Fade бууж орж ирсэн. Жичин Sandstorm арай бэлэн болгодог байгаа. Цохолыг авсараад өгөх нь боломжтой орж ирсэн. VG 4 киллийг авч байна. Kill харьцаа 4-1 болсон. Miracle 4 левелтэй. За нөгөө талд нь шалгаалах та. Гэхдээ item нэрд бол хамаагүй илүү байгаад байна шүү дээ. Netfort-ыг харуул 2400 network юм шиг 2200. Уг нь бол ойрхон байгаад тий. Энд item авсан уу? Тэгээ гутлаа авал өөр юмгүй шүү дээ. Нэг 200 голдны зөрүүтэй гэж байна. Нөгөө талд нь бүр power readтэй bandтэй яваад байгаа шүү дээ. Зүгээрөө тий. За Enigma-гийн сэргүүд нь Amber Restrict орж ирж байна. Sandstorm хэрэглэж Ice Bat-тай Base гэж тэгээд гараад явчлаа да. Орыг үед аюулгүй. За Natural нь доороо буугаад ер нь бол хүндээ тусламжийг үзүүлж байгаа юм байна. Матон бомбны item жилт медальон нөгөө талд нь аль хэдийн ботлоо аваад Facebook-тэй явж байна. За дээгүүр ер нь бол болгоомжтой байгаарай. Miracle-ийн зурсан зураг юм байна л да. Тэр аваар ер нь бол нэлээд олон баатар байгаа юм шиг байна шүү л гэж байгаа юм шиг байна. За доогоор 2-2 шууд Ori руу чичирж байна. Цаанаас нь бол Brit бол Ice Bat ороод ирсэн. Нэлээд гайгүй дэмэжийг Ori дээр үзүүлж байгаа. Bounce Strike аль хэдийн ороод ирчээ. Liquid Ori-гоор нэг киллийг хийж 247 голдыг авлаа. Энэ магадгүй Liquid үзэгчтэй хайртай шүү гэдгийг илэрхийлэх. Дэмжигчтэй хайртай шүү гэд 247 голдыг авч байгаарэгдэж байна. За ийм олон цэргүүтэй байсан ч гэсэн папарацциг арай алж чадахгүй юм шиг байна дөө ер нь. Дахиад нэг дэмжлэг хэрэгтэй юм байна. За Ori-г тараа алхацсан явж шүү. Мөлөгцсөн явж байна. DY ямар хурд аркан авцсан бэ? Аркан бүцтэй явж очиж байна.
Монкогийн ч бол хөдөлгөөнтэй дагуулж үлэх дажгүй батар да. За тийм үед талаасаа варттай. За тэр сентрийг нь юуж устгаж чадсан. Энэ сентрийн тэр вартыг нь устгаж болж чадсангүй. Хоёр талаасаа бол варттай байгаад байгаа юм байна. За mind control-ын дараагийн айтем юу авах вэ? Бэдрээд энэ өлттэй болчихсон байх шүү дээ. Nature Perfect дээр гоё вартыг зоож өгсөн өөрийнхөө онцлогынхаа тусламжтайгаар шууд өөрөнтэйгээр орж ирэх нь. Одоогийн байдлаар ямар ч айтем байхгүй. GG-д харанхуй газар руу дээшээ өсөө гараад ирсэн. Эсвэл талынхаа баатрыг варттай явж байгаа гэдгийг ч мэдээгүй. Ер нь бол варт баг байгаа юм байна да. Матан момон дээр LED-ний ороод ирчихэ. Гэхдээ DY-г LED-ний устгаж чадсан. Янгд өлтөйгнэр мана хүрсэнгүү хоёр баатартай тундажгүй Sandstorm-ын дэмэж орж ирж байгаа. Фэдэд нэлээд боцтой хоошоо гараад явсан Paparazzi хэлсрүүнтэй. Тийм үед одоо ямар нэг харах зүйл байсангүй. За Матан момоны үед юу ч гэсэн лайныг унгаачлаа. Анхны килээ авсан. За Flame Guard-аар олон зэрэг дээр тэ олон зэрэг болон баатар дээр зэрэг дэмэж үзүүлээд байгаа учраас энэ Magic дэмэжээс үжсэн хамгаалалт үүсгэл гэсэн бодол бол байгаад байгаа юм. 2 star shield авчихсан ба шүү дээ. Үндсэн хөгжлөөр л хөгжихэндээ Drum болон BKB Maelstrom гэдэг. Sniper дээр Mask Madness аваад илүү хурдан хөгжих боломж нэгддэг юм да харин. За доогоор Miracle одоогийн байдлаар ганцаархнаа байгаад байна. Харахад юм бол Hexтэй бэрээ даван за Hexтэй. За Liquid бол нөгөө газар Core бол нөгөө газар онцгсон юм байна. За Miracle-ээр унгаж чадсангүй. За Core бол зэн дээр Paparazzi төгөдөж явж байгаа. Paparazzi араас нь их чад алчихсан юм байна л да. За юу ч гэсэн Miracle өгөхгүй. Echo Saber-ыг авах гэдэл байна. Нөгөө талд нь Mask Madness авах гээд байгаа. Ер нь бол Sniper-ыг хангалттай зохицуулна л да. Ер нь хангалттай зохицуулах маш олон баатрууд байна. Enigma-аас авахлаа л тий. Stroud-тай. За Syringe-ээс бол хаваагүй юм байна. Шууд Black-аар хоёр баатар дээр орсон. Дээрээс нь Paparazzi-тэй дэмжиг үзүүлж байгаа. Үлтээ ашиглаад за Slate of Fist ашиглаж маш олон зэргүүд дээр цохилтуудыг хийж байгаа хоорондоо үлтээ хэрэглээд маш гоё бас хойшоо таталтыг хийлээ. За энэ хооронд нэрээ Ori дээр хоёр баатар дэмжиг үзүүлээд үүсгэж унгаж чадсан. Айл талдаа л нэгдэг kill боллоо. Киллерц 5-6. Киллерц 5-6. Эхний тоглолтын дээр виж очсон. Энэ тоглолтын дээр ирээ виж очих юм бол цуврал 2-0 хайрцаатайгаар төгснө. Пүү энэ чинь зүгээр сичсэл байгаа юм шүү дээ. За Кура дээр чи өгөөцсөн. Энд ер нь бол өвхөжилөө явж байгаа юм байна. Угаасаа амьд гарах ямар ч боломж авахгүй. Ста орсон ч гэсэн нэг араасаа цохолт хийгээд устгах болов үү дээ. Бүр болохгүй фэд буугаад ирнэ. За фэд юу ч гэсэн доошоо бурж байгаа юм шиг байна да. Strouter бариад авч магадгүй. Тундажгүй Хэгс араас нь импил ороод ирэх боломжтой. Paparazzi бууж ирээд Miracle дэмжиг үзүүлсэн. Стан эргэлзээ тийш амьд гарч чадсангүй. Killerц 8-5 болж байна. Ember Split дээшээ яваад буцаад голын зам дээрээ хүрээд ирсэн. Энэ тэрнгээр л фармдж байна. Level-үүд 11 левелтэй болсон бол Матун Момо айлд инэ 11 левелтэй болж 12 дахь левел рүү өгч байна. Pipe Inside авчихсан биш үү дээ. За ингээд ер нь жоохон пүшлэх маягтай. Явах юм уу да. Jakira, Broodmother, Enigma гэсэн баатрууд. Үу энэ чи бараг сэтэрч дуусахгүй юм шүү. Ice Bed нь бараг хэрэглэгдээ дуусны дараагаар сэж чам дуусч штэ. Оо, Paparazzi ч болох юм шүү. Сүгсэг Paparazzi. За доогоор дахиад Miracle дэмэж ороод ирчихэ. Энд дэр сая өлтөө ашиглаад бариад авчихсан юм байна л да. За энэ өхлийг нэгээс харчвал яа гэм бэлээ. За Paparazzi-гаас нэлийн хөдөлгөөнтэй тоглолт ирэхэндээ Smoke-т ороод ирсэн юм уу? За тийм байна. Smoke-т ороод ирчихсэн юм байна.
Nature бууж ирээ цохилтыг хийх юм уу? Яах. Шууд fire билээ та. Nature ult орж ирээд 3 dance-ийг болгочихсон юм байна л да. За нэг иймэрхүү байдал болсон байна. За яг дайм болох гэж байна да. Янг дараа ерөөсөө ult байхгүй. Аалснууд харин Firewall-ийн дэмэж үзүүлээ устгачлаа. Уул нь 5 insight хамгаалалтаа байсан идэж маш өртөө дэмэжүүдийг авсан учраас хамгаалалт нь идэхгүй болсон. За сэг папрайз. Сэг гэдэг нэртэй болох. Сэг. За Корог ингээд 3-4 удаа унгаачих байгаа юм. Өөрийнхөө газар нутаг дээр өөрчлөлт унгаачлаа да. Бүрүүд мадрын үед ер нь жоохон мананы асуудалтай яваад ах юм. За ирсэн тавра динаа яжсан. Сүг гэсээр идэл зүгээр. Угаасаа ямар ч скилд орохгүйгээр үлтэй ашиглаа явуучих юм байна л да. Үлтэй ашиглаа явуучих юм байна л да. Зогсож чадахгүй юм байна л да. Папрацк. За 170 тавтчих. За лайны үед аркана авч байгаад юу яаж байгаа юм байна л да. Эдэр ленс авч тоглох гэдэг юм байна. За 10 дахь талын дээр бас каст рейнж нэмчих нь. Тэгэхээр бүр илүү гоё болоод өгнө гэсэн үг. Dire's bottom tower is under attack. За эхний 10 кил VG талдаа шийдэгчжээ. За Хекстэй шууд бариад авчихсан. Finger хэрэглэгдэж байна. Энэ дэр чарж суудаж чадгаа арайч амжихгүй юм байна да. Чарж нь нэмэгдсэнгүү. За голын зам дээр бол liquid талаас аягүй олон батар байгаа юм байна. Smoke хэрэглэсэн. 5 insight-тай. Defensibility-г бас ойрхон л явж байна да. За доошоо чиглэлтэй явчлаа да. За энигмагийн доошоо типтэй бууж ирээд энд оролцох нь байна. Янгиг бол тойрогт оруулчихсан байгаа юм байна. Энд дээр 3 манралт орно. DY дээр. За DY дээр дэмэж үзүүлээд алах нь алгууртай болсон. За скелетон бүгд уншиж байлаа. Мана дрэнэ ерөөсөө аваагүй юм биш үү те. За папараццагийн үед. За яадаг вэ? Battle for-аар тоглох гэж байгаа юм байна. Анхнаасаа бас их гоё тоглолцсон л да. Тэгээд 5 киллд оролцоод нэгч өвхээгүй яваад байгаа. Зайлан газар нутаг дээр liquid хаа явж байна. Ward-ыг бол гой зоогод өгчихсэн юм байна. За Ori-гийн хөгжил юу болж байна? Mask Madness-тай Maelstrom авах гэж явж байгаа юм байна те. Ori-г алхахад бол асуудал авахгүй шүү дээ. Гэж хэлээд байгаа юм. Тэн дээр дагgerтай олчихсон. Уулна. За осох юм нэг. За дараагийн айтмаараа шууд BKB хэрэгтэй юм байна л да. Тэгэд Yang-ыг зохицуулчих. Тэгэл болоо. BKB аваад ултаа эргэлж явах. Тэгэл Yang-ыг зохицуулчих. Тэгэл liquid-д ер нь бүх зүйл болчихно шүү дээ. GH гэсэн араас нь бас гоё ороод ирэх бах. Network-ийн үед энигма яг одоогийн байдлаар дээшээ гараад ирчихсэн байна. За ингэж тоглосон нь бас илүү давуу талтай байгаад байна те. Доороо нэг спортоо явуулаад ч юм уу. Тэгээд Miracle бас нэг хэсэг доороо ирээд дээгүүрээ MC ганцаар яваад байсан. За тэр Демогийн талаас варта байсан юм байна. GH-гээр оож хараа дэмэжийг үзүүлсэн. Ултаа ашиглаж сүүлийн дэмэжийг үзүүлсэн.
Дөрөв дараалсан кил авч байгаа папарацци. Дөрөв дараалсан кил авч байна. За Miracle үед яг цабрет болчихсон байна. За пинчи юу болоод байна? Not much good's happening to Radiant's bottom tower. За энэ дараагаар Mongolia Cyber Game Center-ээс тайлбарыг хий да. The tower isn't going to last long. Ер нь жоохон асуудалтай байна. Ингэж гацаад байвал ч нэмэр байхгүй л дээ ер нь зүгээр. Ямар ч нэмэр байхгүй л дээ. За Рошонд орчихсан байна лэхгүй тахаа. За шууд голын зам дээр стант орж ирсэн. Араас нь Ice Bat хэрэглэгцээ дээр шууд үлдээ ашиглаад цогтой ажиллаа. Энэ зүгээр юу яасан л да. Рошонж байгаа болохоор нөгөө эсрэг талынхаа хүмүүсийг анхаарал тэлийг сарниулж ирсэн нэг тийм арга чаргал байлаа. Тактик тарих ажиллаж байгаа байхгүй энэ болгон дээр. За Betrayal-ийн дараагийн item. За юу вэ лээ дээр юм дээ. За битгүй. Битгүй. Шууд бик явах хэрэгтэй юм. Яг force step here авахар шийдэж байгаа юм байна. Жиж дороо ганцаараа байна да. За ороод ирсэн. Тэгмээ талаасаар сентри зоогдоо G-тэй дэмэжийг үзүүлсэн. Яг ингэж split vessel-тэй тоглоод байгаа. Яг ингэж split vessel-тэй тоглоод байгаа. 2 charge-тай болсон. Orchid авчихсан байх шүү дээ. Defensive билээд биш. Orchid авч тоглолтыг өргөжлүүлж байна. Болж өгвөл энэ Lime-тэй support-ыг ажиллахаагүй болгох. Дээрэс нь Betrayer ч юм уу те. Иймэрхүү баатарлаа билүү. Анхаарлаа төвлөрүүлж тоглох юм шиг байна да. За левелийг хэдүүл харцгаа 16 левелтэй Брүүдэн Бадар бол Ember Spirit явж байгаа бол араас нь Miracle гэж байна. Орыг өв жоохон левел нь унчсаар гэж байна. Тэр нь бол цаашдаас гайгүй л бах. Зүрэг хамгаалт болж юм байна шүү дээ. Зодох боломжийг нь олох юм бол надад тулах цэг өг бэдэлхийг өргөмөр байна гэдэг шиг. Зогсоогоолгч гэсэн одоо өгийлэх шүү дээ. Левелжүүлэхдээ жоохон бага юм байна л да. За Fed энэ дээр бол харагдахгүй л гутлахгүйгээр тоглож байна те. За Fed-ийн үед яг нэг иймэрхүү байдалтай харагдаж байна да. Голын зам дээр ямар нэгэн дайлт VG талаас ирээгүй, smoke-ыг хэрэглэж болно. Ер нь бол харанхуул байгаа юм байна. Голын зам дээр Ember Spirit байгаа гэдэг бол харсан. Battle Fury-гийн дараагаар Slaughter аваад илүү physical damage-ийг үзүүлээ. Давхар цохилтыг хийгээд явах нь байна. За Smoke VG талаас ороод ирсэн. Яг гой харанхуугаас Smoke-ыг ашиглаад ороод ирэх нь байна. За шууд доошоогоо чиглэлд явсан. Кура Ахмадыг унгахаар шийдчих үү дээ. Улдаа ашиглаж орж ирээд. За энэ дээр боломж байхгүй. За David Natural-ийн байдлаар бол ганцаархна байна. Бусад баатар Liquid-ийн баатрууд бол голын зам дээр байгаад байгаа. Арталт нь ямар нэг smoke байгааг юу? Үгүй юм байна. VG талаас яг ингэж харагдаж байна. За гол дээр юу ч гэсэн снайпер тэвж боожж байгаа. Дээрс нь GH байгаа гэдгээ бол харсан хэдэж тэгээд орё. Ерөөсө хоошоо ухарсангүй нэг ганц хоёр кирбээс олж өөрийгөө алдчихлаа. Young good бэлтэн бэлэн байсан. Хүмүүс нь байхгүйсэн учраас ямар нэгэн тийм дайралтыг бол хийсэнгүй л та ашигласангүй. За доогоор Sandking гэж гисэн буугаад ирсэн бол нөгөө талд нь Jakiro хурж ирж байна. Шууд зугцсан. Аль талдаа л боломж байна. Network бол ийш тийш хазаасан зүйл байхгүй байгаа шүү дээ. Miracle-ийн хувьд дараа Echo Cyber болон Maelstrom-тэй олчихсан байна шүү дээ. BKB хэрэгтэй. Яалчгүй BKB хэрэгтэй. Дараагаар нь болж өгвөл link авчих хэрэгтэй. За mind control-ыг тэрийг мэдж байгаа хөө. Тэгсэн тохиолдолд зүгээр. Black-аас ямар ч асуудал байхгүй. За тэрэн дээр Betrayer mind control-ыг бариад авчиж байгаа юм байна. DY үед ороод ирэх боломжтой. За энэс нь өрсөж харин Miracle арайч унгаачихсангүй. Гэтэ GH орж ирээд Yang-ыг гүйцэж байна. Гүйцэхэд тусалж байна.
DY руу явсан 3 секундын дараагаар бэлэн болох гээд байна. Брострак нь за MDL-ийг ашиглаад Hex бол бэлэн байгаад байгаа. За Hex-сан бол Miracle орж ирээ зөвхөн хийгээд DY-г устгах нь ойлгомжтой болчихжээ. 2 киллийг Liquid-ийн хийж байна. Голын замаар нь пүшлэх боломжтой. За Матон Бома. За энэ Матон Бомонтой бас ойрхон явж болохгүй. Аалцнууд нь бас ойрхон явж болохгүй. Давхарт нь тэгээ оногдоод. Энэ батл фүрийг давхар цохол гэж ярьдаг хүмүүс байгаа сте. Somebody better help Dyer's middle tower. Dyer's middle tower has fallen. Dyer's top tower is under attack. Давхар цохолт гэж ярьдаг хүмүүс байна уу? Are those cracks in Dyer's top tower? They're beating on Dyer's top tower. Бас ядарч байна. Dyer's top tower has fallen. Амчилчлээ. Ганцаар явах эсхүү газраараа явж байгаа тэгэл унлаа да. Явах тэ Матон Бомоо. Тас задлагдсан. За тасн дээр ямар нэг за mind control ejich ороогүй. За синтрэнд дээр нууг нь бол Сандер шарфнал хэрэгэлсэн юм шүү дээ. Харагдахгүй юм бата. Харагдахгүй юм тий. Яахаа харагдахгүй юм. Харагдчихсан бол магадгүй орхол байсан баг. Шуурах гэж. Not much good's happening to Radiant's bottom tower. Force step авцсан уу? Арай л аваагүй тий. Зэндрээ бол пик авчихсан байна. Is no more. Линкэн авахар бол тодорхой хэмжээний манатай болчих юм байна да. Дээрээс нь мана нөхөлттэй болчих юм. Тэгэхээр бол гайгүйж болох л энигмаа тэгээд өөр ямар айтем авч хөгчих юм байгаа юм. Өөр юу хэрэгтэй дээ энигмат. Бараг ингээл боломж шүү. Хөл 5 минут юу гэдэг юм те. За first phase гэсэн авчихжээ. Нөгөө талд нь бол хангалттай стан зогсох хэсгүүд бол байгаад байгаа ш. Bounce strike, burrow strike гэл. За DY-г олоод харцсан. Burrow strike-тэй орж ир манаргаад. За ямар зэхээ өгөхгүйгээр DY-г устгаж чадсан. За голын зам дээр Матон Бомон дахиад ганцаар явж гэнэ үү да? Ганцаар явж штэ. Гэтэ Папрац дээр нэлээд гайгүй дэмэжийг үзүүлсэн юм байна. Биг би бол Оркидтэй байгаа тий. Папрацгийн дараа нь Оркидоос нь гарах ямар нэгэн зүйл авахгүй болохгүй юм байна да. 19 левелтэй явж байна. Матон Бомоны үед 19 левел рүүгээ өгч явж байна. Нөгөөх нь баг 20 левелтэй явж байна да. 20 дахь дээр одоо юу авт юм бол тоо. True site. Эсвэл magic damage нэвэлт. За нэгээл авах байлгүй дээ. True site. Илүү жинтэй Dyer's bottom tower. дэмэжийг үзүүлэх нь байна. Dyer's bottom tower is being chipped away. Цохол дээрээ тоглож байгаа учраас. Энд чинь мэслэлэх хөв байгаа л боломж байгаа юм байна шүү дээ. Энэ мэслэлэх 60%. Dyer's bottom tower needs some help. Цэвэр зодолт хийн л гэсэн үг л дээ ер нь бол. За 5 баатар нийлээд авсан VG талаас ер нь смок ороод ирж магадгүй. За энэ Жакирогийн хувьд смок тавьж байгаа юм. Бүр 3 смок тавьж байгаа юм байна. За тэнд ч смок арай хэрэглэгдэг юм байна да. Арай хэрэглэгдэг юм байна. Рошон 10 секундын дараагаар төрлөө шүү дээ. Рошоны үед 10 секундын дараагаар төрөх гээд байна. I'll take your tribute.
За Liquid-ийн хараа smoke-той ер нь бол дээшээ зүглээд line-ы тэр хавар явж байгаа гэдгийг сая харсан да. Өвн Гуранбаатар нугччихсан явж байгаа. TB-тэй гараа явчлаа. DY-ууд харин яг Liquid-ийн өөдөөс нь ороод ирчихсэн. Дахиад энд явж байгаа гэдгийг бол харсан. За шууд Hex-тэй. За одоо зогсчлоо. Яадаг лайн байсан. Зодддаг лайн байсан. Зодтолдог лайн байсан. Шууд зодсороо алчих гэж хэлсэн баг та. Лайнууд ингээ 6 унсан. За шууд орж ирээд Боросрыг ашиглах гэсэн боловч чадсангүй. Маш хурдан эвлийг ашиглаж чадлаа. Оройгоо бэкбэг эргэсээр физикал дэмж орж иж байгаа. Miracle гарын өлтөрөө зогсоож аваад нэлээ хуртаагүйгээ холдуулаад өгсөндөө Боросрыг Paparazzi дээр хэрэглэх Ice Bat-с саран гараад өлтөө ашиглаад дээшээ дахиад явах боломжтой. Шана хэрэглэсэн Матум Момоны хувьд ганцаараа л орж иж байгаа шиг байна да. За тэр Disrupt хашигдаад байна уу та сая? Оройгоо ерөөсөө бэкбэг байхгүй байгаа. Epicenter-тэй орж ирсэн. Оройгоо үг нь buyback хийгээл хэрэгэл орж ирсэн юм байна да. Нэлээд цус нөхөлтөөр цохилтыг хийсэн Miracle-д бол аюулгүй 2 buyback widget талаас хийгдэж байна. Fade-ийг аль хэдийнэ бариад авчижээ 2 Баатар. За Mind Control-ийн Black Hole бэлэн байгаа. За Fade-ийг алхаас өмнө нэлээд хүчтэй damage-тэйгээр Kurag унгаагаад VG-багийнхан 1 kill хийж чадлаа яах. 2-1 нөгөө талынхаа 2 чухал Баатар байсан нугасаа орой болно. За энэ дээр лайн ульт бас ороод ирлээ бас хэцүүлтэй. Нэг хүн дутуу байгаад байгаа. Корогод buyback билээ юм байна. Бүр болохгүй buyback хийгээд ороод ирнэ. Янгийн үед ульт нарай бэлэн болоог байна да. Firewall ашиглажсэн явж байна. За DY болон Chase дээр skill хэрэглэсэн. За Firewall дуусч байгаа. 17 секунд хүлээх хэрэгтэй болох нь байна. За Fade руу орж ирэх. Дөгсөн дагертай тоглолтыг хийж байна. За хараал. За Borosrag-тай Paparazzi дээр ороод ирсэн. Чиг уг нь Hex-тэй бариад авчихсан байгаа. Mind Control Black Hole-ыг ашиглаа. Paparazzi дээр маш өртөө damage-ийг Матум Момоны хамт үзүүлээд явуулсан устгасан. Оройгоо за BKB уг нь бол байгаа юм байна. За амарх. Ер нь бол Ори снайпер мэтийн батууд бол амархан. За Янгийн хувьд харин Miracle-аас гараг чөлөөлөгдөж явж байгаа юм байна. Miracle-д Boundless Rack байхгүй байлаа. Шууд TB-тэй гараа явсан. Рошон алтан. Дээрэс нь Ember Spirit болон Sniper гэсэн чухал батрууд алдсан. За хэрвээ энэ тоглолтын дээр Liquid-ийг хоочих юм бол цуврал 1-1 харьцаатай тэнцэж 3 дахь тоглолт гарах байгаа. Долонка network-ийн илүүтэй. За Liquid-ийн бол ер нь илүү явж байгаа. За Young дээр скелүүд ороод ирсэн. Force Step дээр хойшоо тачлаа. Матум Момоны үед Chase-тэй явж байгаа юм байна да. Бол Матум Момоныг унгаачих юм бол бас нэг давуу тал үүсэх юм байна. Young-ийн үед Dagger болон Force нь яг бэлэн болж л байна да. За Матум Момоныг бол бариад авсан хэдэж нөгөө талаас нь эвэл ороод ирчихсэн. Гэтэ маш өртөө дэмэж үзүүлж байгаа. Chase-ээ ашиглаад Young дээр цохилтыг хийгээд устгасан. Miracle-ийн хэлүүлээ. За Diablo Center авахгүй бол бараг болохгүй юм шүү. Ember-д. Ember item таа өгч тэгээд. За бүрүүд мадрыг унаашглаа. Чис ашиглаа тэгээд цусаар өгөхөд. Айлг болчлоо доо. Black Hole-д нэг 30 секундын дараа бэлэн болох юм байна. Full хамгаалалттай шүү дээ тэгт. Эвүүл Sand King-ээс ороод ирлээ юм. Түрүүн тэгээд өөрийгөө эвүүлдсэн юм уу Sand King? Өөрийгөө эвүүлдсэн юм. Borosrag ашиглах чаад өөрийгөө эвүүлдсэн юм тий. Үгүй юу? Better Rider дээр ямар нэгэн тийм эвүүл байхгүйсэн юм шүү дээ. Эсвэл талд ямар нэгэн тийм ерөөс эвүүл байхгүй.
Тэр яг энэ толдог дээр шүү дээ. Даагадаж очиж өөрийгөө үлдсэн байна л да. Йоо. Снайпер чинь тэгээд хамгийн сүүлийн сонголтоор орж ирээ шүү дээ. За Янгийн дор зогцуулсаа. Одоо биг бол тэгэл хэцүү шүү дээ. За mind control-ийн дээр ямар item авч байна? Шива авах гээд байна. Биг-үед нэг 9 секундын duration-тай хэрэглэгдэх юм байна да. Чи чинь тоглолтооч гэсэн их гоё яваад байгаа. За яг өлтөн дээр бууж ирэхэд өөрөөсөө дараагаас 2 скеларын зэрэг ороод ирчихлээ. Малефисогод ерөөсөө хөхгүйгээр папарацциг амжилттай оноож чадлаа. Папараццид buyback бэлэн байна. Папарацци buyback гүй. Always did get short shrift. Radiant's top tower has looked better. Өнөөдрийн тоглолтод угаасаа гоё болох нь ойлгомжтой байсан. За Орич ер нь бол амархан шүү дээ. Ян дээр орж ирсэн. За Miracle-ийг харин хэгтэд авчихсан байсан. Bottom tower's being chipped away. БКБ ашиглах хашаа гарчлаа. Ээжстэй. Байгаад байгаа. За buyback хийсэн даруйд нь ер нь бол найдвартай л юм хийгээд хоошоо татчихлаа да ликвидийнхан. За яхаа аргагүй матан бомны гарын ирээ юм байна уу? TI дээр бас яг ингэж матан бомны бүрүүд мадар орж ирдэ шүү дээ. Амар. Fnatic-ийн хамгийн нээлттэй тоглолтын дээр лөө. Comeback хийдэг. За матан бомоныг одоо ингээ алах гэж байна да. Ер нь бол матан бомоо юу ч биш байлгүй дээ гэсэн чи юу? Матан бомоо ганцаараа 2 батрыг алждаг. За юм гэдгээ харууллаа да гэж коммент орж иржсэнийг бол санаж байна. Юу ч биш байлгүй дээ гэсэн. Юм гэдгээ харууллаа да. За Орич стажик одоогийн байдлаар л юу ч биш байна дөө. Яах гээд байгаа юм ч мэддэхгүй байгаа тийм. Бүр усрыг орж ирэл зодолд ороод ирчихсэн багт. BKB-ийн зохиолтууд ороод ирчихсэн багт. Яаж чадахгүй ш тэ. Цэцэг нөхөх. Одоо Oracle Ultimate ч юм уу нэг тиймэрхүү хамгаалтууд ерөөсөө байхгүй. Харин жаахан лагтаад энэ нөгөө пин өсөд байна. Мобинэтийн үед засвар хийж байгаа гэж тэгсэн л дээ. Тэгээд энэ жохоор асуудалтай л байгаа юм шиг байна лээ. Тийм болохоор яг иймэрхүү асуудлууд гараад байгаа. Тэгээд утгагүй гайг болчихгүй билгүй дээ. Энэ тоглолтыг дуусны дараа дээд хүснэгтийн 2 тоглолтыг Mongolia Cyber Game Center-с шууд дамжуулнаа. Cyber Game Center дээр Микел уулын ялж байгаа бол за GH дээр бол 2 скиллэр гэсэн нөгөө талд нь Young Alidine баригдчихсан. Orchid бол Nullifier-ыг аваад унжлаа. Black Hole хэрэгдсэн Ori-г арай татаж амжсангүй дээ. Mind Control-ийн Black Hole-аар failдчлаа. Young buyback хийгээд ороод ирчихсэн байна. Уг нь бол үлдтэйгээ байгаад байгаа да. 4 эсрэг 4 дайныг өргөжлүүлэе гэж бодод байна уу юу? Monkey-ийн гээд бол buyback BKB юм байна. За шууд Nullifier бол Orchid хэрэглэгцээ идэж хүн force type ашиглаа гаргаад өгчихлөө. За цаашаа ямар нэгэн дайралт өргүүлжлэх үү.
За ингээд өндөрлөж байгаа байна. UGNIP Opt Game эсрэг тоглож байсан TI-ийн хамгийн ихний тоглолт. Одоогийн NIP-ийн эсрэг. Угаасаа signature hero юм шүү дээ. Надад ч нэг гар байтугай хөл энтер юуны ч hero юм бэ. Юу Nokia. Nokia дурсан. Yes. Яачгүй. It's baby. Nokia гэд хайр зарлаад шүү. За аркад өөр нь бол хэрэглэгдсэн Матом нэг яг за харин тэндээс Матом нэг гэж хэлсэн ультра бэтрайдер татаад оруулаад ирчихсэн байгаа да. Хекстэй бариад авчихсан араас нь импил хэрэглэж байна. Finger ашиглаад Матом бомбыг цааш нь харуулчихлаа. Матом бомбны дараа ерөөсө байбек байхгүй. За Коро сэрэнчээс орсон. Дахиад нь бас алах гэж үзэж байна. 2 гэлийг Вижи багийнхан хийлээ. Nature өмнө нь бууж Strawтай Spirit Vesselтэй. За тэнд бол сэргээ гаргачих байх. За цаашаа дайлт хийхгүйгээр шийдэж байгаа юм шиг байна. Рошон бол болоог байна. Бүхэл өдөө 2 минут 30 секундын дараагаар ер нь бол гарна. Жог маананы асуудалд орох гээд байгаа юм уу да. Эмбрэд. Тэ. Үлтэй ашиглахад нэгдэг шээ. Маанам жох асуудалтай байгаад байх шиг харагдаад байна. Матом бомбыг ч гэсэн муухай болгоо да. Өөнөд матом бомбыг фокуслох юм зүг байсан. Жиж бас их болгоомжгүй дээшээ гарч ирж байгаа харагдаж байна. За дараагийн хэлбэрээр ирчихсэн сэрэнчээс авах юм байна. Энийг маа түрүүн ч үлтэй муухай хэлсэн шүү. За DY Ghost-ыг ашиглаад явах гэж байгаад болчихлоо. Өөс амжихгүйсэн л да сайн л. Ямар ч тохиолдолд өвчгсөн л юм байна л да. За тэмний талаас яг энэ өндөрлөгөөс тэр бол вард байхгүй юм байна. Бэтрайдераар нь жем тавьж байгаа үгүй юм байна. Жем бол байхгүй тастай явж байгаа юм байна. Энэ лээсээ дээр гаргаад ер нь бол илүү юу айл гэж бодлоо. Хурдангүй ил гэж бодоод байгаа юм байна. За энэ чинь 20 мөс бид юм дөөст. За одоо ер нь шийдвэрлэхтэй юм байж магадгүй ш. Маш чухал тань тий. Аль нь ч яаж магадгүй шүү дээ бас энэ нэрээ. Яг хаана ямар хөө байдалтай хэлс шалтгаална да. Дээрс нь энигмагийн black hole яг тэгж орох уугүй юу? Төрөөнөх шиг жоо. Бүтлэхүүдэх үү. За тийм хоёр талын вардуудыг харсан зүйтэй юм байна да. Nature энэ тийш очил энэ төрөөр яваад варда зоол яваад байгаа юм байна. Владимир авах чагаа болжтлоо. Центро шонцсон. Фэйдбүр нэг ч өхөөгүй байгаа юм байна шүү дээ. Вижи талаас нэг ч өхөөгүйгээр дуусчих юм шүү дээ. Nature угаасаа сайн тоглолт юм билээ. Тэгээд энэ удаа дахин баталж байна. За refresh дээ. Refresh дээ, chest-тэй, edge-тэй Liquid-ийн дайралтанд ороход бэлэн Russian дээр Vigi талаас ямар нэгэн давталгаан бол игээгүй.
За тийм нэг талаас буюу Liquid-ийн талаас ер нь бол санаачлаг гарганаа. Дайныг хийх үгүй юу? За доогуур харин шууд Янг барьж аваад дэмэж өгөөс араас нь. За дагагт ороод ирэхэд асуудал байхгүй мэн үү? За Янг энэ дээр өссөн. Buyback байхгүй юм биш үү? Минут 50 секундын дараагаар бэлэн болох юм байна. Өөрөө бол минут 30 секундын дараагаар төрнө. За тийм нэг талаас бол Джеймтэй явж байсан да. Джейм байгаа юм байна. Вардыг зоогоод амтсан Ион диск нэрж байна. Ион диск нь хүрээд иржлээ. За доогоор дотлогоо ороход бэлэн 50 секундын боломж байна. Buyback ерөөсөө байхгүй шүү дээ. Мөнгө ч угаасаа байхгүй юм биш. За шууд ороод Федер одорсай. Ион диск нэгдвчж байгаа юм байна. За Strater-ын тунд ажгүй хашаад авсаа гэж эвдээс гэвчтэй. Spirit Base-ийг нь гаргаад тавьчлаа. Magic damage хамгаалалт. Цохилтоос хамгаалалт бол байхгүй байгаа. Атом бомбны үед ээжтэй очиж уртаа гарч өгч байна. Гэхдээ өхгүй гэсэн зүйл ерөөсөө биш юм байна. Амын 200 критикал гэж гараад иж байна да. Finger шалгацсан эпицентрээр нь тунд ажгүй орж Батом одгийн байдлаар амьд байгаад байна да. Ээжтэй нэрсэн унаашац нөгөө талдаа Fade GHS damage-ийг аваад өгч байна. Mind control-ийн Black Hole бэлэн 3 секундын дараагаар даагна. Бэлэн болно. 2 баатрийг Liquid-ийн хаалт гарчлаа. Их л нэхүүр үзээд байна. Нэхүүр үзээд байна. Найдвартай юм их гэдэг шүү дээ. 2 buyback-ийн дайныг үргэлжлүүлэхгүй гараа авчлаа. Жакрыг доошоо буuчлаа. Биш дээшээгээ буuчлаа. Дээгүүр тэгсэн чинь Betrayter нууж байгаа. За Betrayter-тэй таарчлаа. Да Bounty-г авъя л гэж бодсон юм шиг. Гэтэ Betrayter дээр ямар нэг дайлт хийсэн. Угсаа нөгөө энэ өндөрлөг хэсэг дээр ямар нэг ward байхгүй учраас энд Liquid-ийн байгаа гэж юусе таамаглахгүй байгаад байгаа л да. Гэрээ байсан бол сая Жакрыг алчих байлаа. За VG Ээжс нь онцгсон байгаа дээр ээжсээ Smoke-тай нэг дайлт хийгээд үзье гэж бодож байгаа юм байна да. 4-5 Ward бол байгаа. За Ward-ыг тэр талаасаа зоогоод өчсөн. J-ийг шууд байж аваад Sandstorm-оос нь гаргачихсан. Ward-ыг нь устгахчлаа. Цаашаа дайныг үргэлжлүүлэх боломжтой. Mind control-ыг ер нь алж болохгүй гэсэн зүйл ерөөсөй байхгүй шүү дээ. Big ашиглаад дээшгээ гарч байгаа юм байна. 25 level хүрчихсэн байх шүү дээ Monkey King-ийн хувьд. Тойрог нэлээд том орчихсон байна. За J-ийг унгаагаад. За Рошонгүйгээр л одоо явах уу эсвэл Рошоно хүлээтэл Рошоно гартал хүлээж фармдах уу. За дахиад Smoke Deadless-тэй гоё дэмэж үзүүлж байна. 400 юутай орж ирж байна сая л критикал нь 400-д орж ийн гэж юу? Дөрөнцөд орж байна те. Саматам момоныг шууд бариад авчихсан. Хекстэй finger дээр яа. Биг дарахгүй л амьдрахгүй. Ультаа дарахгүй л амьдрахгүй байна. Джеймиг нь авчлаа. Джейм нь явжсэн биз дээ. Джейч нэр өгсөн шүү дээ. Тэгээ тийм хоёр тал 2 Джеймтэй юм уу? Түрүүн Джеймиг нь аваагүй байсан юм уу? Матом авчихсан байсан юм уу? Юу болоод байгаа юм бэ? Асаалттай. Ангууд ультаа ашиглчихсан шүү дээ гэхдээ. Кул аавн багсчихсан байна. Divide дээр буурстаг оржсон. Дээрээс нь Ice Bat мисэлчлээ. Скелүүд нь уншиж байна. Тариус нь гараад явчлаа. За Янг харин нэлээд өртөө дэмэжийг авсан да. Fire Line дууссан. Monkey King-ийн үед Big ашиглчихсан юм байна.
Нэг баатар дутуу байгаа шүү дээ. Enigma-гийн Black Hole дээр эсвэл за Enigma-гийн Black Hole дээр л орж ирэх боломжтой байна л да. Шууд Black Hole хэрэглээл араас нь тойргоо тавиал зодсоор алустгаал. За smoke VG дээр ингээд 3 дахь smoke нь хэрэглэгчлээ дээ. Нөгөө талд smoke байгаа юм уу? Кород нэг хэд smoke яваад байгаа. Ганцхан smoke үлдчихсэн байна. За доороос нэг дайлт ороод ирэндээ. За Корог юусэн бариад орсон. BKB-ийг mind control-ийг юусэн зогсоод авсан дээр paparazzi дээр маш гоё epicenter бол буурасыг ороод ирчихлээ. Buyback ашиглаа буцаа хөрөөд ирчихсэн. Mind control-ийн үед buyback бүгд нь бэлэн байгаад байна. Refresh-тэйг байгаа. Кора харин buyback юусэн байхгүй. Sand King-ийг бариад авчихсан Матумбам бол Miracle нар хойшоо татчихжээ. Нэг buyback VG талаас хийгдлээ. За buyback-ийг дэлгэцэн дээр харцгаая. Natured buyback байхгүй, Young-д бас buyback байхгүй. Гэхдээ Young мөнгө олчих юм бол buyback-та болчих юм байна. Line buyback байхгүй. За нөгөө талд нь бол хангалттай buyback байгаа юм шүү. Sand King, Enigma. За Miracle-ийг харин дээгүүр харин бариад авчихсан байх шүү дээ. Цохилтыг бол хийж байна. BKB байгаа. Стан ашиглаад TP-дэд явсан. Яа, ямцсангүй дээ. За BKB 5 секундын кулдаунтай болчихсон байна. За снайпер авчихсан 5 болсон байлгүй дээ. За Betrader одоо бол BKB-тэй арай өөр нөхцөл байдалтайгаар дэ нэг хийхэндээ Liquid-ийнхаа. Liquid юу BKB-тэй Betrader, BKB-гөө Betrader арай өөр. Liquid-ийнхаа нэг юм бодох байгаа. Матогийн үед бол нэл Wildfire өгчлээ. Тэгэл зодол. За ингэсээр адил Russian төрг болчлоо. Russian нэг 20 секундын дээр авах. Гэтэ энэ хугацаа сонгож магадгүй. Хугацаа сонгогдож магадгүй. За тэндээс bounty зүгээр хаалцраад байна илгэчихэж байгаа юм байна. Boots of Trial-тэй байна да. Shadow Blade-тэй. Link-ний universe бодог байна те. Бодох л хэрэгтэй те. Бод. Betrader үлдтэй. Тэгээ BKB-г ашиглаж байгаа юм бол Link-нтэй яхад яаж Black Hole-ыг зогсоо яаж барьж авах вэ те? Betrader үлдээс өөр юм байхгүй уус. BKB-тэй тохиолдол. За Enigma-гийн BKB-г бас харах хэрэгтэй байна. 6 секундын duration тал байгаад байна да. Black Hole 4 секунд юм байна те. Болохоор л хангалттай л. За network-ийн үед бол ер нь жоохон доош хонсон маягтай байгаад байна да. Level-ийг зөөсгөөс харцгаая. Оригийн үед 25 level хүрэх тот байгаа юм те. Нөгөө талд нь бүр Jacker нөгөө XP-ний таланттай очсон. Ингээд ороод ирчихсэн байна. 15 дахь талант дээр. За 20 дахь талант дээр бол хангалттай gold. 25 дахь талант дээр Ice Bet-ийнхаа stand duration-ыг авчихсан байна. Одоо л снайпераас нэлээд өчтэй зөвхөлтөд ороод ирэх боломжтой болчихлоо шүү дээ. Манта энэ авд юм уу? Яа тий. Манта арай худлаа юм уу? Скади авд юм уу? Арай махарвал хэрэгтэй юм уу? За Рошоныг 55 секундын дараагаар төрхөндөө. За бүгдээрээ 55 тоолцгоё. Тэр юм байгаад байгаа шүү дээ. Liquid ингэж яваад тожигдно гэж. Papaгийн buyback харин байна да. Liquid-д хайртай хүмүүсийн тоо 72% эзэлж байна. За GH сэрэн чэнсцэн. Дан хийх гэл байна да. Ион дэсгэн мэдгчүүлээд ер нь бол хожоо гарчлаа. Miracle дээр double damage-тэй явж байгаа юм байна. Assault Scotty
Ийм байсан ч гэсэн ер нь бол хангалттай дэмэж үзүүлэх зохиолтой гэж байгаа шүү дээ. Invincible-тэй явж байгаа юм шүү дээ. Invincible-тэй олчихсан явж байгаа юм шүү дээ. Чи харж байна. Матуг харж байна. BKB бэлэн байгаа. За чи авч орж ирсэн. Чиштэй дэмэж үзүүлээд байгаа. Дээрс мөр. За маш гоё даагэр хэрэглээд Midfire бол орхид хэрэглээд байж ийн дэсгтээ гарчлаа. Чи үлээрэн buyback хийгээд ороод ирсэн. Яа. Тоглолт хаашаа ч хэрэгж магадгүй болчихлоо. Нөгөө бүр амар дээшээ 20 мөр болоод байсан чинь. Доош гоонод бүр 7 болчихсон. 27 13 Connect Fort. За яжсан refresh-тэй чистэй Aegis-тэй Roshanik оролцохыг хийж байна. Энд дээр нь вижийнхэн дан хийх боломжтой байгаа. За яг өндөрлөг хэсэг рүү гараад ирсэн дээ. BKB ашиглаж зохиолтыг хийх боломжтой. GHUD дэск нарийн төвшөг хоёр баттай хоёулын дээр Nesta орж ирсэн. Нөгөө талаар Black Hole хоёр баттай хэрэглээд DY болон Ori-тэй дэмэжийг үзүүлж байгаа матан бомоо зохиолтыг хийгээд унгаасан. За Miracle buyback хийгээд ороод ирж байгаа маань Ori-г өвчгсөн buyback хийсэн. Mind control нэлээд гэсэн босож байна да. Дахин Black Hole-ыг хийгээд Янги устгасан. Zember Spirit нэлээ мана багтаал явж байна да. Бүр усрагт орчихсон. Bond Strike-та стандарт аспектараас нь ороод ирсэн. Найдвартай болгож байна. Ember Spirit-ийн үед buyback байхгүй. За 100 секунд хүлээхэд зур аргагүй байдал хурж байгаа юм байна. Матан бомооны үед buyback нь бэлэн. За хаанаас нөгөө нэг refresh shard-аас орж ирсэн. Дахин нэг black hole юм байна л да. Өмнөх refresh shard-аас орж ирсэн. За line-ийн үед бас buyback байхгүй мөнгөний асуудалтай юм байна. За liquid-ийн дан дээр ялдаг байгуулсан. Сайн дан дээр. Young. Ориг бол гоё устгалаа штэ Black Hole-тэй. Одоо бол баг Black Hole-ын бэлэн болж. Refresh shard нэг эргэжтэй юм ба штэ. 3-ыг хэрэглэнэ гэж бол яахгүй те. Чи cooldown 170 секунд гэж байна. За 18 секундын дараагаар line төрнө. Хамгаалахад ер нь бол хүнд хэцүү. Тойргоо тавьсан. Ишиг бол ойртож чадахгүй. Орхол юм бол тэгэл хэцүүдэн. За шүүчсэн Higgs-тэй Brood Mother-ыг зохиолохгүй болгож байна. За энэ дээр Tron дээр шууд усчих юм шиг байна. Epicenter хэрэглэгцэн Fade дээр дэмэж өгүүлж байгаа. Зайнаас сэрэгтэй зогсоод за Tron-ын зодсороо дуусгацсан. Liquid ялалтыг байгуулж цоврал 1-0 хайрцагтай инхүү тэнцэж байна. 10-15 минутын дараагаар дараагийн тоглолт гарна. 21 цаг 40 минут. 22 цаг 10 минутаас 22 цагаас ер нь тоглолт гарах юм байна. 22 цагаас гарах юм байна. За ингээ хэсэг хугацааны дараа уулзцгаая да залуусаа. Дараагийн тоглолтод болоогүй юм байна уу? Дараагийн тоглолт 10 цагаас эхлэх гэхээр чинь баг 11:30 гээд тоглолт эхлэх юм шиг байна да. За хэсэг завсарлагын дараагаар эргээд уулзцгаая залуусаа. Хамт байгаарай. Тэр баяртай. За энэ маань яач вэ? Mind control сайн байлаа. 1-1 гэлтэй. 1-1 гээгүй юм уу? 1-1 харьцаад тэнцлээ. 1-0 харьцаад тэгсэн. Уусаа ойрд уусаа тайлбар юм биш л болчихлоо. Хил өрөөсөө ам өрөөсөө ийлж өгөх. Захим спортыг дэмжигч Mongolia Cyber Games Center. Team Liquid's alive. They're still here for game 3.
And this is when it really happens. This is the game that both these teams are going to be bringing out the crazy stuff. Right? I mean, the Drow Ranger. The Drow Ranger. The most insane pick you've ever seen, the Drow Ranger. Now, come on. Really? We're going to risk a Drow on this one, the elimination game 3. Risk a Drow's a risky pick? I thought Drow was I think it the is. safe pick I think as soon as you first pick Yeah, that yeah, Drow, yeah. everyone knows what you're going to do. Not first pick. Yeah, probably not first pick. But Okay. we could see some interesting heroes start to fall through too, because I think the bans for this this series for me have been one of the most peculiar. Just the change-ups, right? We're seeing like Leshrac change priority, Doom, and Razor even too, right? We've just seen a lot of shifts from. We do tend to see that of very like, team-specific bans, but this one, I could see some of these heroes just slipping through now this time. You could just be like, hey, let's just let them all. Let's let a couple more through and see what happens. Sure. Both these teams have taken that risk before, right? They've let these really big heroes slip through. God, you don't seem to be buying it. I'm watching your face right now. You're not feeling it. You're not buying letting these big boys get through. It's like game 3 elimination. You don't want to go too crazy with your draft. I think Vici Gaming especially is a team that normally sticks to their formula. RTK is a drafter. I mean, even when you go back to when he was a player, is always a guy who normally built a formula, had a certain hero pool they liked to play, and would stick to it. So I think it's far less likely with Vici Gaming we see anything crazy. Sure. Liquid, you never really know with some of their players, but you know, game 3 elimination, teams are going to be playing very safe. Absolutely. How do you feel about how'd that sniper go? We hyped it up in game 1, didn't pick it. Game 2, they did pick it, still didn't win. You think the sniper did a good enough job? It got made awkward, right? The Brood pick, because then he can't lane mid. He has to play off-lane sniper, right? So he's playing like a different kind of duty in the game. So it just felt a little strange, you know, because you're not this like level 6 super early on sniper. You're playing side lane, so it changes the whole dynamic of the hero in the early game. And yeah, we talked about how his farm was a little bit behind where some of the other cores, and I think a big part of that is being in the side lane. Okay, there we go. And as you can see, clean pores on those players. They're taking care of each other. Not a speck of dirt on that player's arm. These guys, they wash, they clean, they moisturize. You can tell. It's important. It is. For some. I don't moisturize. Moisturizing is definitely important. For what? But you get makeup on, you definitely should be moisturized. Well, I mean, the makeup artist puts moisture on me, but that's the only time moisture ever touched my face. Moisture going on is not moisturizing. What? Splashing water in your face does not count as moisturizing. But I know Okay, for NA real, I'm not being sarcastic. What do you mean? Because it adds moisture. That's the whole point. Okay. We'll get We'll into educate you, yeah, during the next game. I could definitely use some beauty tips from you two, gentlemen, but we'll get to that later as we start to see the players now starting to enter the lobby and get this going. We were talking a little bit about forced to be awkward there, Vaughn. I feel like I do that a lot to you, force you to be awkward. What's the most awkward you've been in an esports event? I think I'm just always a little awkward, dude. No. I'm just a Dota nerd. That's not true. You're surrounded by other Dota nerds. Like, being nerdy about Dota, you're in good company. It's true. What if you put me in the most awkward? I don't know. Definitely somewhere. It always happens. I think the most awkward I've ever been in any Dota event was during the All-Star match, where one of the people that I asked, pick what hero you'd like, and he said Dendi, and then Eternal Envy came. And then I remember that. I brutally said, I don't know why I said it, but I was like, not you, no one wants you, and I waved them away, and Envy's face, it was not good. I watched that on YouTube, fails of Dota or something. That was one of them. It was you and Yikes, a lot of you. Reno. A lot of you. Well, not me. Just I'm at a lot of events. There's no correlation between awkward moments and me. I can assure you. God. Not buying that, I'll tell you that. What are you talking about, bro? Oh, any big mistakes in an event that you've regretted? What sticks in your head? I think the most awkward was the first TI I went to. Bruno and I were sitting on the panel, and this was, the first time they'd done TI themselves, Valve, because TI 1 was done in Germany. And for some reason, they had this idea that during a pause in the middle of the game, like 10 minutes into a game, they wanted to cut back to the panel. So the panelists, James and Nebula, the other two panelists, had just wandered off, get some food, watch the games backstage, and me and Bruno sitting in the panel, and suddenly we're live, middle of, I don't remember who's playing, and we're just on camera, we look at each other like, what the hell? We have our headset, like, production's like, put your headsets on, talk, and Bruno and I just looked at it like, what do we say, what do we do? This is my first big Dota event in my life. Oh, God. Right. And Bruno tries to give me a high five, and I don't notice, and, it was... All right, I will share one more, since it looks like the players are taking their time.
The first time I met one of the owners, I believe CEO of Valve, Eric Johnson. He's a very serious guy. He's a very good man, strong man. Came over, extended his hand, and he said to me, you know, pleasure to meet you. I've heard a lot about you. And I went over, I grabbed it, and I went like this, and I went, hey, Mr. Johnson. Looked me in the eyes, and he said that was awkward, and he walked away. And he wouldn't talk to me for the rest of the event. It was one of the most horrifying things that has ever happened to me. I actually remember mine. I'm not going to say it, though. So. Don't say. If you're watching, though, buddy, please. We can be homies. Just let me know. Yikes. Anyway, let's take it back to Dota so we can all be comfortable again. Now that we've cleansed that cringe away, to talk about this elimination series. Back here at the major, we have got Team Liquid looking like they are getting pretty serious here, boys. A lot of smiles in the first couple of drafts. No longer. This is brutal time. How do you think their new boys doing, by the way? Mr. Heen, no longer with the squad, I believe? Yeah, our man seems to be, I mean, it's different, right? It's a different, he just brings some different ideas. They're just still finding, it still seems like they're kind of finding their footing, because like they were talking about, they haven't gotten to play with their whole roster at every single tournament. It's been a tough year. Like, it's just what it is. Yep, it is a very intense moment here. And, I don't know, VG seemed kind of confident. I don't think you have too much to be sad about with that last draft. That one didn't really hurt, in my opinion, guys. Yeah, getting the, you can sometimes chalk it up a little bit to the 10th pick Brood. I think the fear for VG is that they are still a somewhat young team. They've got a lot of young, inexperienced players on their roster, so you have to be kind of, you know, tread carefully if you're Coach RTK. Don't put too much pressure on them, you know, focus on just being in the right mindset going into Game 3. VG Gaming, to me, has looked like the slightly stronger team, at least maybe 55-45. I'd give them an edge going into Game 3, but they need to get a solid draft and not let the nerves get to them. Yeah, I think the biggest thing that I noticed was like in this one, the change between Fade and DY a little bit. Yeah. Because Fade was playing for Nature's Prophet, but didn't get off to that like overwhelming control that he did in the game yesterday. Sure. So this time we saw them, they were kind of splitting farm. DY had an Aether Lens, he had a Ghost Scepter, so they didn't have your traditional 4 and 5 in this game. So I think maybe that's what I would see them go back to a little bit more, just have that straight up staple. Sure, I think they got a lot of their comfort picks in that first series, and that worked extremely well. I'm sure Liquid still is thinking about that, but I'm wondering if they're going to be impacted really at all in Game 2 based on their picks against VG Gaming, or if they're really going to focus on stopping those Game 1 picks, those big disruptors, those big shadow shamans. Yeah, we'll have to see how they start the draft, because I imagine Liquid will somewhat be like, okay, we won with a 10th pick Brood. We can't expect that in Game 3. You get one of those normally in the best of 3. They had one against EG. They've had one here against VG. That Brood, if they're gonna pull it out, needs to come earlier. And I don't think you can really pick this hero too early in the draft. So we're probably not seeing another Brood game. What I'm saying about that, that's the most, as a techies player, that's the most unexpected thing to do. Is exactly the same thing that you did last time. But I think that hero is just like Parker was saying, you have to last pick it. There's just too many heroes that can just absolutely ruin it. Ember is an okay one in the laning phase because you saw like Paparazzi do the kill, but it's not one of those that you just dominate the matchup. There's heroes that just dominate it, like Kunkka in particular. Sure, absolutely. Kunkka, I miss that hero, man. It'd be good to see him again. He's got a nerf, so he's a little bit different, but I mean that matchup is still painful. Absolutely. The team's taking their sweet time. Of course, this is all on the line. I will remind you one more time, elimination series at the major. Liquid need to win this game to ensure that they are going to the international. Granted, they're probably going to go anyway. I'm not going to overhype you people, but I will say it would help them out a lot. Whereas VG Gaming already secured ROTK, looking for those big notes right here. With Liquid, it's always something to be said. You talk about their rough year. It's like this is the 4th major of 5 of the year. We're almost approaching TI. You want to go into TI with at least some confidence that you've had a few good tournaments throughout the year. I mean, it hasn't been all a failure for Liquid. They did win, I think, one of the smaller lands in Moscow at one point, one of the non-DPC events, but you want more than just that. You want to prove yourselves against the best, the VG Gamings, the VPs, the EGs, and get, a top 2, top 3 finish either here or at the next major. Yeah, in my opinion, I'm not sure there is someone that is better than VG Gaming. Maybe Team Secret, but having somebody like that first series of the day, LGD was so dominant, these guys absolutely destroyed them. It was ridiculous. So Team Liquid indeed, if they can pull a win out from this one, you know that they can take down some of the biggest dogs in Dota. So, boys,
what more is there to say before we get into this draft? I'm just wondering, like, if they're with what we're gonna see with Drow. That's really what it comes down to. Drow! I'm trying to keep this conversation interesting. I know. No one's here about But it's just like the Drow Deuce. I think there's still the potential, especially when it's an elimination in your best of 3. There's a potential for the Drow Deuce, so there's a higher potential for the Mag PAs to come out as well. Back to basics, essentially. Yeah, It's back to basics. Give yourself these like a little bit easier to play like team fights. Sure, it's like these teams don't really need it because they are so dominant. We saw Vici even when they had like not that great a team fight, they were able to get these pickoffs constantly in the last game. But I think just being able to take those team fights, even having like the one that can rally you together, can really change it. Oh, here we go. We're I'm feeling it. hype. Look at this. Oh yeah, Team Liquid starting to get that fire in the booth. That's what I'm looking. Oh, audience members, how are we doing there? Yes, you're on the screen, Mr. Beautiful Beard Man. Let us see your face. Oh, that's what I'm after. And you there, sir. Oh, don't look at the screen. Don't tell your friend he's on the screen. He doesn't realize it yet. No, he does know, but he's not smart. He's a cool guy. I can understand that. Something about you. They want to look cool. Not me. I've been freaking out. But anyway, gentlemen. That's always. Never. I'm a calm host, I believe, personally. Do we still have heroes that are real cheese? I'm talking Huskar Dazzles. I'm talking, you know, hello, young man. Earplugs in. I don't blame you. Many people do that. I saw you trying to dab there, young man. You stay. Don't you do it. All right. Oh, my goodness gracious. Fainted from the touch. The reverse Sleeping Beauty. Thank you very much, everybody in the crowd, for coming out here today. But yeah, any chance we could see the Mega Cheese, Huskar Dazzle kind of stuff, you know? Unlikely. I think that these teams are. I don't think we'll get to see that twice in a series. Like they just did the Brood. I don't think it's very likely. I mean, it all depends on who's last pick as well. But I don't think that's not a Vici thing. They're not gonna. I mean, even though I say that, and they actually have brooded at the last major as last pick. So. Absolutely. Yeah, the possibility's there, and it's going to be back in the mind for some players, but you're also like game 3 elimination. You really want to, go out with such a crazy risky strategy. You're not going to feel good if you completely fumble up your draft. Yeah. So let's see. Biggest ones that we have to look out from the meta. Morphling didn't really make an appearance in this one. Getting banned. He got banned both games, right? Yeah. The hero they gave them last game, they may want to remove is Sand King. I think that was banned game 1, it slipped through game 2. It's such a reliable stun initiator. And they showed that they can actually switch it up a little bit, right? It was GH farming in this game. GH was the one playing in the bottom lane as a Sand King, and Mind Control was the one jungling as the Enigma, so they did change the dynamic a little bit of the way they wanted to play it. Oh yeah, Sand King sounds good. Just like this team fighter that's also strong in lane. I mean, Sand King's always good. Everybody's picking Sand King. Almost every game. It's ban, it's pick. What makes it so, I mean, it's just a team fight and a stun. Team fight that's good in lane. Yeah, pushes out lane. Sandstorm got buffed significantly as well. Epicenter is still a little bit underwhelming sometimes overall, but the nature of the hero is just still, yeah, you're an instant stun with long distance initiation and high magic damage. All right, well, we've heard some news that there's a little bit of some connectivity issues, but we'll be getting into this game as soon as possible. Don't you worry for this big moment here. Of course, we're just kind of keep the hype up. That's it. It's just the game 3. We're actually doing it on purpose. The longer we can keep you guys excited, the better. Hello there. Nice crowd. That's very nice. Now, you don't have to wave guy in the blue shirt. Don't worry about it. We're not excited about it. It's fine. Everyone else waved but that man in the blue shirt. It's all good. He literally didn't. Okay, sold me out. Thank you, man. I will see you later. Hey, we got a game 3 going on. Get off your phone. The pressure's on now. The pressure's on. Lipstick did not go on before the camera got to me. Oh no, oh no. All right. So, gents, let's tell some more esports stories. What do you got for me? When I first met you, that was also at that one that I think you went to get dinner with Mod. That is correct. ESL New York. ESL New York, what, 24? 13? 14? That's correct. One of those. What was that experience like? Well, we lost miserably. I only had 3 of my teammates there. Oh, right, you were a player. Yeah, I was a player. And we were playing against newly formed Team Secret with the dominant Team Secret of Kuroki, Puppy, Fly, that whole crew. And that was a tough one. North American Rejects? Yeah, after we had booted half our players and were scraping to get anybody. Was Boba playing with us at that? I think Boba might have played with us. I think Moo was playing with you as well. Moo.
Wait. I never played it. Oh, that's right. He was on that Hearthstone streamer guy's game. Or team. Later on, he went to Archon, yeah. Right. Oh, hey, PDA over here. No, oh, wow, that's too much. Not Disney friendly. Come Listen, on, I kids. know we're in France, but put that French kissing away here, you animals. Goodness. Anyway, I remember the first time I met Gods. I was actually hired for the summit as a driver. Before you were qualified to host. That is or correct. do content. We How just does it did feel now, you idiot? You hired me to drive, and now I'm hosting you. How the power dynamic has changed. That was a good one. They hired me as a driver. I begged them to let me make any kind of content, and God's give me a chance. Hello, OG. Still in there. Oh, and looking pretty good there, yeah? You think they're going to make it? He does. They're still in, right? They'll make it till tomorrow, win or lose. Come on, God. So, yeah, I think let's talk about some other teams since we're waiting for these guys to get in there. We've made it, ladies and gentlemen. The time has come. We have a draft. Welcome. That switch up, all right? You play against this. The Enigma was annoying. Change something up. That means another hero is probably going to get left out into the pool here. Come back. Tremble before me. Чи тийш оролцсон юм уу? Нэлээ. Йоо, шийдэж чадсангүй. За баатар надад санаад өгч. Мен шиг санаад нэг шийдэж. Зэрэнд орчих.
5 seconds remaining. Hired me at the drive, and now I'm hosting. How the power dynamic has changed. That was a good one. They hired me as a driver. I begged them to let me make any kind of content, and God's give me a chance. Hello, OG. Still in there. Oh, and looking pretty good there, yeah. You think they're going to make it? He does. They're still in, right? They'll make it till tomorrow. Win early. Come on, guys. So, yeah, I think let's talk about some other teams since we're waiting for these guys to get in there. We've made it, ladies and gentlemen. The time has come. We have a draft. Welcome. That switch up. All right, you play against this. The Enigma was annoying. Change something up. That means another hero is probably going to get left out into the pool here. Absolutely. And, you know, they think the pro players are good. Talk about good panelists. That was a nice fill, boy. We did a great job. Shout out to us. We got embarrassing stories. I didn't realize that's what we're doing. Absolutely. I thought that was intended. That was absolutely intended. Every time the camera was off me, I was screaming at the producers, hold the players. They banned both. They took out the Sand King and the Enigma, so yeah, Hero's gonna go through. It's like they beat the Doom. They also have first pick, so I think Vici Gaming really do rate that Doom very highly. It's one of Yang's best heroes, so... Now it's, do you ban Doom? Then we maybe take the NP. Maybe they switch it up a little bit too. Maybe they... Because then also Razor's going to be left in the pool as well now, which has been banned every single time in this series so far. I'm a little spooked, boys. I still see Shaman available. I still see that Disruptor available. Team Liquid really focusing on these meta picks. I mean, Leshrac, of course, has been banned often, but we have not seen it yet in the hands of anybody this series. The other hero that Vici perhaps surprisingly banned in the second game was the Lone Druid. Matu obviously very well known for it, but it's not really considered a first stage pick, but his best hero is something that Liquid could always pull out. Do they Shaman or NP? It's the NP. NP. I think that's a great pick for just Vici Gaming in general, because not only is he the best support, one of them in the game, but having two players that are very good. Flex pick for them for Yang and for Fade, but there we go. You also don't give it to Liquid too, right? It's sure. Like just taking NP, you don't want to give that to MC or to Kuro. GH Earthshaker, boys. Need I say anything else? Single-handedly, in some cases, winning them games, and now we're going to see that as well. It's like, similar team fight and control as the last game we just saw. Yep, and they seem to do very well with that. Jakiro seems to just be an insta-lock pick against a Nature's Prophet now. Is that it? You see an MP, you pick a Jakiro, and things turn out okay, Gods? Definitely, to some extent. I think it's because of the Nature's Prophet. It also just feels like the go-to 5 position in some ways for Liquid. I think often 5 position heroes is about what your team is most comfortable on, what you feel fits your style. It does provide you like quite a lot, right? It helps you in the lane a lot. It gives you team fight. It gives you control, and it gives you some like objective taking as well. Liquid Fire, not only just like for towers, but also for Roche. Like it all does add up. Yep. So we're seeing the next pick being thought about here. Again, only with these teams we've really seen this big focus on support, on roamers. Every other team is picking out their carries in this first couple of picks here. Can you Rubik early? No. The olden days of second pick counter Rubik? I mean, Jakiro is pretty hard countered by Rubik, right? I mean, he's really good at his skills, but no, they'll go with the line. With their guns, same thing as they did last time. All right. Wow, didn't they lose that game? That's probably not a good idea. Well, the Enigma Shaker, Sand King are gone. So 2 of the heroes the 2, like opening picks from Liquid are gone. Yes, big changes without that Enigma coming through. Still choosing to take out that Lone Druid. Understandable. And the Brewmaster actually getting knocked out as well. But the Lone Druid ban makes a lot of sense to me because they're just so unfamiliar with versing it. Most of the teams in their region, in China, are not Lone Druid teams. So you go to these big international events and you haven't got to play against Lone Druid much. You're just not going to be in your comfort zone when you're versing Matu and Team Liquid. I think after the display of the first game, I think banning Brewmaster versus Yang is going to become a bigger priority for most teams that play versus Vici. He's proven so many times how good he is on that hero. All right, guys, I got something for you to talk about. It was a surprise pick in one of Vici Gaming's games, Shadow Fiend. Any chance we could be seeing a Shadow Fiend surprise pick coming out for Vici in this series? They did end up losing that one, though. They did. But it was a surprise that they lost. It's not, it's one of these heroes where it comes out to like a Brood where it's like, oh, surprise, this hero just came out, what do you do? It's like, okay, they just picked a SF. You know what it's going to do. It's not something you have to counter directly in game or you lose.
It's just like kind of a situational hero that can be good. But to me, there's typically better mids that can do SF's job a little bit better. Like, I'd rather see like the frontline Necrophos, which just sits there, is unkillable, has the heals, because a lot of these SFs are going for the, Greaves type build anyways. Viper is going to be banned out. Another Matumba ban, respect ban. We see from VG Gaming, don't want to deal with that, even though they seem to handle that pretty well in game 1. I think you want, for VG, I don't know if you want to pick it for here, but I think you want some type of just BKB building core. Just someone that gets a BKB early on, because right now you look at Liquid and Shaker Jakiro are completely countered by this. Oh, Liquid are actually just going to third take the Dusa. They did that. They banned Sniper and picked it instantly. They were very quick with that duo. Uh-oh, we're starting to see some smiles coming out from Liquid. Now, we do see that Medusa picked up first, and I have to remind you guys, Drow Ranger, still available. Yep. Yeah. So the three you look at, right? AM, Drow, Morphling, probably. Unless they want to go for something like Mag PA, but... Now, last time we did see that Dusa get picked up, there was a AM ban coming from that team to make sure that AM couldn't counter it. Not this time, so it is an option. Yeah, it's a Magnus. It could be the Mag PA or the Mag AM. Mag Troll even is an option as well that we used to see a lot of times, so... Don't like it as much, though. Yeah. The AM Deuce is an interesting one because it's not like a straight up AM counters Deucer these days anymore. With the Mystic Snake talent, you're able to burn the AM's mana pool. We're also seeing the Deucer itemization shift such that you just don't go for all these super heavy stat items that boost up your mana pool. So you can just kind of hold your ground and right click the AM. So I'm really interested in who you guys think is going to be this Magnus combo. You said you instantly dismissed the Troll Warlord. Yeah, I think AM or PA they just suit so much better. I see. PA, right pick against these kind of lineups, though? I mean, they have a pretty good amount of magical damage to hit her with. They're BKB player. Yeah, I like the PA a lot because of the BKB timing. I see. Shaker and Jakiro do nothing against the BKB PA. You still need a mid that can be like a secondary damage dealer to help deal with the Medusa, but it gives you a very open pool to draft from for your final pick. Well, they do have time to pick something here in, guessing that one of those two are going to be coming out. Maybe something that could slow down that BKB timing, something extremely aggressive. Yeah, what are they looking for? They've got a Shaker +1, so Mind Control will have that figure to help his lane a bit. Necro. Could Necro, yep. Batrider is also a possibility. I always like Batrider against those, there's this BKB core that you need to deal with. You've got Lasso. You can just pick him off and go on him. Tide jumped in my head for a second too, just because it's first Magnus, but that's a little bit different. I think I like the Necrophos. Necro or Bat look pretty solid. Didn't Mind Control go through a spell where he was playing a lot of Omni Knight? Wasn't that a time? Or am I mistaken on that one? He was. It's been a while. It's been a bit. But hey, old, maybe even old Omni. Old boy Omni, I believe so. And they did play it versus the Magnus as well. Indeed. They did. He would run Magnus into PA. the RPs. You see? Razor. Forgot about Razor because it's been first banned in. And there it is, as predicted. Yeah, I think that was pretty likely. They need a BKB hero. Yep. Yeah, with him and with Magnus. And Vici really love this combo in clutch situations. We saw this a lot at the Dream League Major, where they're pulling out this Magnus PA in game 3s, making sure they can lock that bad boy down. But does Razor impact that at all? I mean, do you really get too much of a link time on somebody like PA? Not necessarily. She just blows people up too quickly often. So the Razor versus PA is not really going to cause PA to be completely mitigated in a fight. But if you're jumping on the PA and you get the link off before the fight starts, then yeah, she doesn't feel like she can BKB and turn and fight because she's already lost damage. So PA needs to be the one getting the jump in. So Razor overall farms super fast too. So if you do get really far ahead in the early game, early laning phase, you get your early level 20, you get a Shiva's, then you are like a beast. You've got this super high amount of armor, and then maybe you can deal with it. But you have to be ahead. If you start falling behind it all, then the PA is going to just, eat you. Being behind as Razor is one of the worst feelings in Dota 2, I think. I mean, it feels like you can literally do nothing. And from what I'm seeing from this Team Liquid draft, a little bit of greed here. If they don't do well on Razor, don't do well on Medusa, who could they do well on? I mean, it's kind of rough, man. Yeah, and they don't have that hero really to create space right now. Like, Shaker can help the lanes and make plays happen, but once the lane stage is over, who's moving around the map? Both Razor and Deuce are going to want to keep farming. Maybe you try push a tower when you get your siege creeps out, but
this last pick is probably where they're going to get that from. Sure. The Ori hero. I think something like I don't know why I'm thinking something like a Queen of Pain, something aggressive, but I feel like that's not really the right. I mean, versus the Razor, it makes sense, but over the nature of the game doesn't sound good. And they probably want something else that can actually scale. A Storm game even? Storm looks alright to me. So what are we looking for on Team Liquid? And we need a mid on Team Vici Gaming, right? Seconds We need remaining. something for Ori to bring it all together. Oh, really? All they need is a space-creating mid, right? You just need to make sure that PA doesn't get pressured too much, gets that BKB out. So, Kunkka! We talked about it. Here it is. That's Ori's one of his top heroes that he used to play so much of. Now, no one's picking this though, because he got the Tidebringer got nerfed, right? Not as good mid anymore. Yep. So, what makes it different in this game, boys? It's not really necessarily different. It's more just they're going back to a comfort pick. It is a hero that still lanes well and gives them some big team fight. Yeah. The damage mitigation from the Coco's Rum against Medusa in a fight means she's not only, well, Medusa you can't really kill her, but she's doing no damage during that time. Crazy team fight gives them, yeah, like you said, like a little bit more damage mitigation, and also late game Kunkka is still. That talent is pretty crazy, how much extra the cleave, it's 60% extra. If you do get to that point with a Magnus in power, if you can make it late game, that can still be quite a big threat. And now this gives them a lot more catch. Yeah, they didn't really have that good hero to start fights with. Like, your line's a 5, so you're not expecting a blink there. Magnus is not a good team fight starter, and there we go. When's the last time you've seen that, boys? Now they've got a Vision hero on Liquid. Enough to make space, though, for that greedy lineup on the Beastmaster. Yeah, and that gives them some good vision, and the vision you're mentioning allows them to get the actual jump. So if you can see the PA, get a roar on her, start the fight with a static link before she jumps on you, goes a long way. This game could all be about just initiation, right? Like if the Mag gets a good jump, the fight could just instantly end. If Liquid catches the Magnus, the whole entire tide of the fight could change. So, ooh. Gents, I need predictions. Hard predictions. Game 3. One of these teams is going home from the Dota 2 Major. Who's taking this one? I'm going to give Liquid the slight edge with their draft. I think the Medusa's looked really solid, and it's always been considered one of those heroes that matches up. Like when Mag PA was a thing, that's when Medusa kind of came into the meta as this hero that could survive the RP, stone gaze, and turn a fight around. All right, Fogged. I'm really split 50-50 on this one, to be honest with you. I like both drafts quite a bit. It just I always have trouble going against Medusa, but I always have trouble against Mag PA. I don't know. I'm really split. Okay, well, you know what? The time for guessing is over. Will the Kunkka of the Caribbean be taking this match? Or will Vici Gaming find a way? Wait a minute. I think he was on. Well, whatever. Capitalism Blitz, walk me through this one. It's a good thing that we're your guides for this game and not Slacks. That's right, we've got Game 3 here for Vici Gaming and Team Liquid. And it seems like, given the way this series has gone so far, Blitz, it seems a little weird saying this, but Vici Gaming, after all, last time, Dream League, they placed out of Major, they got first, they won the minor before that. Meanwhile, Team Liquid have yet to be able to place a strong showing here. They go out here, it'd be 7th, 8th. Game 3 starts now. The crowd is hyped for our first Game 3 of the day. And really couldn't ask for, I mean, I would ask it of the first series, but we're going to get here in the second one, Vici against Liquid. The series has panned out so far, Blitz, that Vici Gaming, I mean, the very first game, Vici felt like they dominated that first game. It was like 38-10 or something? Yeah, it was like, seemed like no question Liquid was going to be able to make it. Liquid in game 2, they had a surprise pick Brute Mother, and it was close. So I feel like Vici Gaming, especially given what they've done so far in the DPC system, does have the favorite here. Oh yeah. But is the draft that way? I think that game 1, Vici just Whoa, what is that? He just rolled up into the high ground, but he's going to be able to get the skewer down. Unfortunately, he pulled Matumba Man with him, and that is looking to be your first blood. Is Matumba Man? Oh no, he's not in range. Fade so fast with his boots first. He's good. He's out. decent attempt there, but Fade. I don't think as a forward position mag you love having skewer level 1, right? That's kind of like the whole Rubik conundrum where if you, somebody once told me like if you skill lift level 1 on Rubik, you're ruining games.
Okay, but it's not that bad, right? No. Boots first. It's not as bad as that one, but it just doesn't feel good because I think what you wanted to do on this Magnus was just sit back and power, pull creep waves, but it's fine overall. Not giving up first blood and forcing Liquid to show themselves like that, I think is an okay move. But yes, I agree with you. I think that Vici is heavily favored in this series. Because I felt like Liquid outdrafted them quite badly in game number 2, and the game number 1 draft was like 60-40, they got stomped. Game number 2, they surprised last pick. GH missed the Fisher block, so because of that, they missed the first blood, and they also end up missing out on a bounty rune here, as DY does manage to get 2. Yo. За амжилтаарай. Оо энэ микрофон нээлттэй байсан юм уу? За. Цаа чимээ сонсогч юм уу? Сонсогч байна тий. За одоо ямар ч асуудал байхгүй үстэй. Одоо нэг 50 тайлбар хийж өгөх үү? VG болон Liquid-ийн 3 дахь тоглолт гарах гэж байна шүү дээ. Залуусаа нэг харьцаатай тэмцчихсэн 3 дахь тоглолт гарах гэж байна. Тайлбар хийж болно. За эхлэе. Бүгдээрээ нэг сайхан зүрх урсгачээ. Нэгэндээ зориулаа тий. Үндэ нэрээ шигч заалах гэдэг. Шигч заалтахгүй. Юм яг үдээд байгаа. Тийм. Юм идэх бол нэгтэй байгаа. За тэр яхаа. Liquid болон VG Gaming. Голын зам дээр Magnus. За тэр нь хоёулаа өндөрлөг хэсэгт гарчлаа. TBD-д явсан. Матумба маань. За TBD бас дээшгээ буучж байгаа юм байна. За ингээд хөссөн өсөөгөө дээдлийн лен дээр явахаар болж байна да. Доогоороо DY яг одоогийн байдлаар бол ганцаараа байгаад байна. Fade доош байгаа юм байна те. Young. За paparazzi-гаал доош нь явуулах гэсэн юм байна л да. Dual breed. Liquid fire шүү дээ. Liquid fire. За голын зам дээр Medusa-гийн эсрэг Conquer орж байгаа байна лээ. Хамгийн сүүлчийн сонголт байсан. За Fade ер нь бол support дээр тоглож байгаа. За дээгүр Young дээр damage-ийн сорсон даавууг нэлийн damage-ийн сорж байгаа. Гэхдээ ямар нэгэн дэм kill хийх ордлого бол байсангүй. За хаана өгчвэ? Доогуур. За сэбүч Memsi гэж орлох хэрэгтэй юм шүү. За яаж алдсан юм? Fisher ороод ирчихсэн юм байна. За тэгээд яасан юм? Чиг алах гэж оролцсон юм байна. Чиг magic stick ашиглаад сайлаа уугаад аял болцсон байна л да. Тавраас damage-ийг аваад force bullet болсон байна. Сайн тоглолжээ. За голын зам дээр бас miracle унчихсан байна. За яаж өгөх вэ нэ гэж чинь. Юу вэ? Тааварт өхийг ч оролцсон юм байна л да. Федерч туслаад нэг kill хийчихсэн юм байна. За ингээд нэг за голын зам дээрээ болж өгвөл Tidebringer дээр нь mana юугаа ашиглаж бол илүү зүгээр юм да. За одоо энэ mind control-ыг одоо хаяа да. Force bullet бол miracle өгөх чухал байла. Одоо mind control яах вэ? Offline дээр тоглож байгаагаас хойш. За мэдээж шууд empower аваад тоглолцноо. Эйш тийшээ яваад stack хийгээд ивэл илүү даваа тал болно. Conca-та шүү дээ. Илүү хүчтэй damage бас энэ Conca-гаас ороод ирэх боломжтой байна. Dual breed өгнө удаашуулсан TP-д гараа явуулчлаа. Буцаа TP-д хүрээд ирэх боломжтой. За TP-д сонголтыг хийгээгүй байсан бол зүгээр. Өөх нь ойлгомжтой байх л да. Ер нь бол дээр nature ганцаараа бас хэцүүд нь. Үннийг хэлэхэд бол хэцүүд нь. За олон зам дээр зүгээр X лэж айлгсан. За X-ээр татаж авчирж байгаа Tidebringer damage-ийг үзүүлж чадсан. Salva угаад цусаа гайгүй нөхчлөө. Дээр invincibility руу нагачсан байна. За энэ санал асуулга ингээд юу болж байна? 489 санал Liquid-д хайртай гэж ирсэн. 181 санал нийтдээ 660 санал юм уу? 660 санал яг ирсэн байна. За голын зам дээр бол TP-д туслахыг оролцсон боловч чадсангүй дээ.
Скевер ашиглагдаад Эрс чиг шиг. Зогсоочлоо. Liquid минь эцүүхэн байна даа л гэж байна. За гэлээр за 3-2. За олон зам дээр тэгээ Miracle 2 удаа өгчлээ. Яах те байдаг л асуудал. Байдаг л тоглоом. Зүгээр л нэг тоглоом штэ. Гэвэл бас судлаа. Энэ бол зүгээр сэтгэмж байхгүй. Зүгээр оюуны спорт байхгүй. Хин давж сэтгэсэн хин давж толгоогоо ашигласан тэгэл. Хожиндоо мөнгө олондоо амжилтанд хүрэндээ. Мэдээж энэ дээр бол өдөр шөнөгөө бэлтгэл хийж байгаа байдлаас нөлөөлнө. Төрөл бүрийн таамаг, төрөл бүрийн боломжуудыг л төрөл бүрийн стратеги ашиглаж байгаа шүү дээ. За доогоор 3 эсрэг 2 болчихсон. Fisher бол тэнд бэлэн байгаад байгаа. Блинктэй тоошоо гараад ирчих боломжтой. За дээгүүр харин Матумба мангаас орно. Голын зам дээр дахиад буугаад ирчихсэн байж штэ. Янг хайцчваа гэдээсээ голын зам дээр ирчихсэн байсан байна. Ингээд Miracle-ыг 3 дахь удаага унгааж байна. Оригийн 3 дараалсан кил байла. Хэцүүдэж байна. Энэ нь бол голоосоо явчихсан дээр юм. Голоосоо явчихаар тэгээд голоор нь бүр бүчлээд байх юм болоо. GH ирээд DY-д дэмэж үзүүлсэн. Курогийн Ice Bat нь бэлэн байна. За Ice Bat-ыг өвтүүлээд оруулах боломжтой. Нөөд шиг явсан. MDL-ийг ашиглаад зугтаж байгаа гэдэж Ice Bat орсон. DY гэдэг тавнах хэрэгтэй. Developer-д ороод жоохон ч гэсэн удаашуулсан байгаа. Сүүлийн цохол GH-с орж иж амжилттай кил хийсэн. Young дэшээ буцаагаад оччихсан байгаа. За Retro бол 5 level-тэй явж байна. Phantom-ийн үед 5 level рүү өгч байгаа. Голын замаа орчихсон. Энэ stack байгаа гэдгийг харчихсан л юм байна л да. Stack-ийг авч байна. GH бол mind control-аар нэрч чадахгүй бах та. Дээрэс нь бүр энэ Magnus нөхөрөд ирлээ. Magnus-ийн үед Scaver тэгэл ирж байна. GH тагт удаашсан. X бол байхгүй юм байна. За GH-ийг алдчихлаа. За Miracle дээр нэг support-ны ерөөхдөө дэмжлэг үзүүлэхэд хүрээд ирчихсэн байгаа. Нэг 3 4 бандтай байхад л болно доо. Тэгээд амбис заяаш өөхөх зүйл бол байлгүй л яах вэ? Тэр болгонд одоо бухимдаад яах вэ Miracle минь? Мэргэжлээд олгочод гэхдээ яг тэгж амар стресстэй бах уу гэж. Гэтэ юу яадаг те хожих гэж хичээж тоглоод байл. Хожих гэж хичээх болгоно тэгээд бүр фейлдээд бүр нэг бүх юм болохгүй. Амар олон зэрэг найлуулаад тилтэнд орох гэж ярьдаг да ер. Тиймэрхүү зүйлүүд баг байдаг ах гэж бодод өгдөө шүү дээ. Гэтэ тэр өвчи Virtus Pro-гийн тэр 2 дахь тоглолт ер нь 1-2 дахь тоглолт маш хурдан хугацаанд дууссан. Тэгээд No From тэр чи юу вэ? PSG. За голын замд дахиад ороод ирчихэж байгаа юм байна. Miracle дээр Natural ult маш хүчтэй дэмэж үзүүлсэн харсан цохолтыг хийж байгаа. Core Ice Bat ашиглан Developer дээр дэмэжийг үзүүлсэн бол Strouta Miracle-ийг юучсан зогсоод авчихсан байна. Нөгөө талд харин Matuma маш амжилттай Konkag унгашсан байж шүү дээ. Liquid-ийн голын зам дээр 2 кил хийчлээ. 3 дараалсан килтэй байсан Konkag унгаагаад амжлаа. Liquid-ийн фэнүүд бол зүрх дарах цагт айл дээрээс хойш болчихсон. Одоо бага цааш нь явуулахыг хүсэж байх юм бол би сэтгэлээрээ л дэмжих хэрэгтэй. Хэзээш бид нарыг байхгүй байдаг гэдгийг мэдэхгүй байх л та. Бид нарыг ч гээ өөрийгөө оролцож явах хэрэгтэй. Liquid FM болцсон. Гэтэ би Liquid-ийг нууцгаа хардсан юм аа. Нуугаад явахт. Miracle-д Mind Control-д Magic-ийг дашсан ч гэсэн X-лүүлчлээ. Гэлээрээ 5-5 Видео сайн байгаа штэ. Сайн байгаа гэдгийг бол харуулж байна. Дээрэс нь сонголтоор арай илүү сонголт хийчихсэн айтаа тий. Курогоос давж сэтгэж гин гэж юу эсвэл Куро алдаа гаргасан уу? 3 дахь сонголтын дээр Медузаг оруулж ирсэн харагдаад байсан. Ори бавжина. Аргагүй штэ PUBG тоглоод байгаа. PUBG-на тоглоод байгаа юм чи. Тоглосон ш. Зөвөр хослуулсан. За Konkag-ийн үед ер нь 4700 дээшээ гараад ирж байгаа юм байна. Доогоор энэ дэмэг бас орж чадсан. Дэмжээс орж байгаа. Матан бамаа өрөөд иршүүд уланч Ори мэдийн баатрууд нэг асуудал биш байж магадгүй дээ. Фейдер бол нэг стар өдөрчихсэн болох байлаа. GH-д Fisher нь байхгүй жээ бас. За гэртээ харах шаардлагагүйгээр Кулим Tranquil Boots-ээр сан өхөд ерөөхдөө тоглож байгаа юм байна.
Beastmaster. Хайрлахгүй. Liquid-ийг бол хайрлахгүй ш. Зүгээр л хардъя. Харах хайрлах хоёр өөр ш. Шохоорх л байхгүй. Боломжийг л ашиглана, боломж авахгүй л тэгээ хаяна л гэсэн. Арай өөр л дөө хайрлахаас. Хайрлах чинь бол тэгээд ханилахын л эхлэл юм да. Шохоорхол бол арай өөр те. Ашиглахын л. За залуу өнөдөр гээд муухай барьд. За гэлээрч тата болоод яг сайхан зэнцчихсэн яваад байгаа. Драмта тоглолтыг өргөжлөх нь байна. Ер нь зүгээр статик линкээр те дэмэжийг хулаалаад байгаа учраас хурдхын шиг зүгээр гүүгээ зухтай да гэд. Гүйлтэй урд нь тэгээд нэмэгдэх юм уу дөө. Конкач одоо 349 сэргүүд. Нэлээ удаан үт юм байна шүү те. Next game хүлээж тэсгүүнэ. За өнөөдөр ч ингээд хэдүүлээ хамтарч голын зам дээр Skyward-д тарин курыг оруулаад ирчихсэн юм. 3 бадар нээж аваад дэмэж үзүүлж улгаасан. Roar хэрэглэгцээд ч Paparazzi дээр амдаг дэмэж өрөөсөө байсангүй. Roar анх удаа бол хүүхэд нэг жоохон бага тоглоом авч өгөхөр зөвөр шууд авчирсан даруйд нь задлал тоглолт шүү дээ. 6 левел хүрсэн даруйдаа Roar ашиглаж байна. Ямар хөө скил эдийн ингэ туршиж үзэж байгаа харагдаж байна. За Pen game-ын дээр Liquid-ийг ер нь бол жоохон явуулчихсан. Тэрэн дээр зарим хүмүүс юу яасан бол жоохон уучлаарай. Хэтрүүлчихсэн байж магадгүй. Тэрийг санаж байгаа юм байгаа мó. Заначрээд энэ удаа Yang авчихсан байна те. Өмнө тоглолтын дээр Fade тоглолт хийгээд байсан. Хүн болгон л тоглолтыг баатар юм дөө. За Paparazzi-гээд бас тийшээ гараад ирж байна. Empower тааш. За Konka-гээд network нь бас тиймч унахгүй байгаад байна шүү. Ганцхан удаа өгсөн гэж харагдаж байна тий. 4 кил гэж гисэн. За доороо хэсрэн тий. Line-ууд үлдэн бэлэн байгаа. G-тэй дэмжид ороод ирэх нэ. X зарай амжиж орж чадсангүй. Гэтэ X орсон бол араас нь дэмэжүүд орж ирэх байсан бол яах байсан бол? Арай муухай байсан. За арай хэтрүүлж гэтээ. Зандраас хийн Silver-д авчих юм байна. Тэгснэр илүү бүр өөр одоо Shadow Blade ч юм уу. Тиймэрхүү айтем авснаас илүү үр дүнтэй байх нь. Фрезер юм уу эсвэл Medusa дээр өгч нь. За дээшээ чиглэлд ер нь бол явсан. Тим байдлаас буюу Liquid талаас энэ дээр варта байгаа юм байна. За Miracle-ийн хувьд бол өөрийгөө маш сайн өгчтэй шүү дээ. 11 левелтэй явж байна. Konka-гийн хувьд 9 левелтэй явж байна. Уус энэ хинээс илүү хурдан фармдаг баатаралтай. За голын зам дээр X-лээд Kura бариад авчихсан. Kura ч яах вэ ингээд өнөж байгаа шиг байна да. За Kura гэхдээ алдаж байгаа юм шүү. Маш гоё фишер орж ирсэн. Өргөж хараад удаашруулсан. Static link-аар Fade дээр хэрэглэгчлээ. Хэсрүүнтэй байсан учраас уусаа Konka гүйцэхгүйгээд Мотон Момоны нэг тийм бүрхөө бодол байлаа. Яг хөө тэгээд 47 дэмэжийг суулгаж чадсан байна. Драмтай болчихсон байна бас. Ер нь багаараа драм авчаар бас гоё юм дөө. Голын зам дээр X ороод ирчихсэн. Араас нь ямар нэг скил ерөөсөө байсангүй. За nature доогоор одоогийн байдлаар ганцаар явж байгаа гэдэг шүү дээ. Энэ дээр бол хүрээд ирэх боломжтой. Анхны тоглолт уу. Анхны тоглолт уу. Үгүй ээ. Анхны тоглолт шээ. Дараагийн secret болоо өвчгийн тоглолтыг хүлээж байгаа болгон байгаа юм. Ер нь 10 цаг өнгөрч байгаа юм байна те. 11:30 гэхэд тэр нь дараагийн тоглолт эхэлчих юм шиг байна да. Энэ тоглолт ингэж явж байгаад нэлээд хөгжиж байгаа те. 30 минут гэхээр бараг дуусах магадгүй л. За Матон дээр MDL за шууд фингер ашиглагдсан. Draw Ranger гэсэн бол бүр ойлгосон шүү дээ. Liquid Support Draw Ranger гэж байж болох уу?
байж болохгүй л дээ. Ямар ч тийм ихэндээ мэжик дэмэж байхгүй ч. Dire's middle tower is under attack. За Beast Master-тай гэдгийг бас санах хэрэгтэй. Beast Master-ийн үед бас дан дээр нэг баатрын зогсоо маш хэрэгтэй баатрын зогсоогоод бусад баатруудыг алчих бол бас хэцүү. Медузагийн үед юу ч гэсэн номоо авч байгаа юм шиг байна. Сенж яш авч байгаа юм биш үстэй. Явал нэлээд айтам жад байсан. За Мантаныхаа хууцыг аваад ирж байгаа юм байна. Тоглолттой хайцаа уг нь бол дэлгэцэн дээр харагдаж байгаа хэрэг. Dire's middle tower isn't going to last long. Dire snow fortified their structures. За гол дээрээ хамгаалах гадал байгаа юм шиг байна да Liquid хаа. За энэ тоглолтын дээр хоцсон баг нь тэмцээндээ үлдэнэ. Хожигдсан баг нь тэмцээнээс асагдана. Хекстэй мата бомбны бараас дараас нь дааг шидэгдсэн айс байдаг өнөд ороод ирчихсэн байгаа. Чи Fisher байдаг үдэ. Матумба маа юу ч чадсангүй. Багийнх нь тусалж дэмжиж чадсангүй. Тусалж дэмжээгөө дуучлаарай. Fortified their structures. За шууд Slater аваад BKB-гээр тоглолтыг үргэлжлүүлэх нь байна. Рошон дугаарч болсон. Armor-ны хасаад байна. Natural дараа Vladimir аваад, Medallion аваад, араас нь хүүд аваад, хүүдэд хомруулад явах нь. Medusa-гийн левел бол 14 болоод холдчихлоо явж байгаа. Гэхдээ Medusa дээр Phantom Assassin-ыг ингэж оруулж ирж байгаа. Харагдаад байсан. За яг энэ дээр дайм болохондоо X-лээд авчихсан байгаа. Mind control дээр бас дэмэж үзүүлж байна. Divine нэлээд өртөө дэмэж авч байгаа да. RP дээр 20 бат хоёулын зогсоосоо. Paparazzi дээр орж ирсэн гэж Liquid-ийн тоглогчид 2 батраа алдлаа. Mind control-ыг бас бариад авчихсан. За Vigi-ийн эхний 10 килээ амархаа авлаа. За голын замаар нь пүрслээд орох нь дээ. За Medusa-гийн үед Мантага авах уул нь бол мөнгөтэй болчихсон л байна. Кора байбек хийгээд ороод ирчихсэн. Tower дээр дэмэжийг үзүүлж байна Vigi. За болгоомжтой байхгүй бол бас л эвгүй орж ирж штэ. Маш гоо Mystic Snake нэрэ Blur skill-ээрээ блоколж чадлаа. Оруулаагүй. За голын Tower-ыг нь аваад л явчлаа. Да 13 дахь 17 дахь минутан дээр 7K network-ийн илүүтэй Vigi багийнхан тоглолтыг өргөжлөж байна. За пин яа төсөөд байна гэж. Пин өсмөөргүй байна аав нь. Пин өсмөөргүй байна. За Medusa бол нь сайн фарм дэж байгаа тэгээд. Матугийн фарм жоохон унчихсан. Яг бүр дээшгээ гараад ирчихсэн байна. Хангалттай хамгаалалттай тусламжтай болчихсон биш үү дээ. Нэг түрүүнийх шиг дайм болох юм бол тэгэл ер нь бол барыг GG гэж магадгүй. Ер нь 30 минутын тоглолт дуусна гэж таамаглаад байгаа юм. Үгүй юм болов. Аль тал нь 30 минутанд дамжиж дуусах юм бол тоо. Тоглолт эсвэл нэлээд удаа үргэлжлэх үү? За ерөөсөө харъя. Драфтараа бавуулчихъя угаасаа. Харин сонголт харин жоохон тиймэрхүү болчлоо. Хүнийгээ X-лээд ер нь явуулчлаа. X-лээд явуулчлаа.
За голын зам дээр ээжстэй Сенжи яшаатай. Бэг авах болчихсон байв. Тэгж ирт орж ирэхгүй хаа ер нь. Энэ бол ойрт орж ирдэггүй дээ. За дагартаа болсон уу Магнус? Дагарт айл эдийнэ болоо бүр Аркантайгаар явж байна. Мираклийг юу зөвлөдөхгүйгээр Арпитад бариад авчвал бас хэцүү. За Арпитад яг бариад авсан. Скевдэ оруулаад ирсэн. Торонто Гошифтэ Импилтэ манаг болсон Миракл юу хийж чадсангүй. Бай бэк уг нь бол байна. Батун маманыг бас ихлээд авчихсан. Татаж авчаа дэмэж үзүүлэх боломжтой. Фингер орж ирж байна. 11 Network илүү 2 батрыг устгаж чадсан. Medusa шууд бай бэк хийсэн бол Вичигийн жоохон татхаар шийдсэн. Доотлын шан LED-ийг унчихсан байна. За Fed сая бол тундажгүй RP хэрэглэж Skevre бас гоё ашигласан. Яг л ингэж ашигладаг да. Яг л ингэж ашигладаг. Яг авч явах зүг рүүгээ гоё хамраа харуулж яваад тэг хамраараа төлөхөд явцдаг. За Вичигийнхэн яг одоогийн байдлаар бол үнэхээр илүү байна. 21 дахь минутын дээр тоглолт үргэлжилсээр дабл дэмэжтэй харагдаад байна уу юу? Тийм биш дээ. Дабл дэмэжтэй шүү дээ. Блэр ашиглажсэн. Дээрс нь смок тавьж одоо л RP байхгүй. 60 секундын дараа бэлэн болох юм. Смокийг ашигласан хэдий ч смок задарсан. X-лээд авчихлаа. Шууд орж ирээ цохилтыг хийсэн. Уг нь хамгаалалт байхгүй байгаад байгаа. Роор ашиглагдаад дээрс нь дэмэжийг уг нь ховс орсон хэдий ч дабл дэмэжтэй шүү дээ. Матумама дээр нэлээвчтэй дэмэжийг папараци үзүүлсэн. За мэжиг стэгээ дараа дахиад Блинктэй цохилтыг хийж байгаа. Арай шунгаачихсангүй. Нөө талаараа 3 батад X-лэм ашиглаж Стон гэж тундаж гоордсон Фэд цохилтыг хийгээд устгаж чадсан бол DY нэлээд багцтай амьд гарчлаа. Киллерч нэг болсон 2 батар ирсэн алдчихлаа. Янг нэлээд багцтай байгаад байгаа. Хивсэлбэр дээр Miracle дээр өгчгсөн. Ирж хараа цохилтыг хийсэн мэжигстэйгээ дарчсан нөхсөд шинжлэх амьд гарах боломжгүй одоо чиш тагад жож папарацтэй дэмэж үзүүлсэн билэгдэж гарсан бол дэмэжийн сорсон хэвээрэл байгаад энэ папарацыг унгах боломжтой Матумба цохилтыг хийж байгаа. Амцсангүй блинктэй төхөн рүүгээ ойртой зутаагаад явчлаа. 2 чухал баатрын амьд гараа 3 баатар нь өгчихсөн. Вичи багийнхан гэтээ 3 баатар алдсан. Ликвидийнхан 3 киллийг яг хийж чадсан. 2170 спик Beastmaster-аас өгсөн. Beastmaster-ийн level 13 тал явж байгаа юм уу? Тэгэхээр нэг Crimson Guard-та байгаа юм байна. Дараагийн хитмараа Vladimir авч тоглохоор шийдсэн. За ханаа хамаатыг хийж чадсан. Голын замаа бүр тэгж амт тэгшлүүлчих гээгүй байгаад байгаа. Miracle одоо юу ч юм юм дээ. Бүр болохгүй бол за Zeskade бүр яхаарахгүй авсан дээр гэж бодож байгаа юм байна. Хүмүүсийнх нь аврал бас хэрэгтэй байгаад байна да. Эр чих рүү тарин даагаараа авчихлаа. За 25 гэхэд дууснаа л гэж. Фантомсын 1450 дээр биг ерөөхдөө авчих юм байна. 1450 голд. За болсон хууцаа захиалаад нэг TP авах байлгүй дээ. Дахианда. За энэ дахиад давхар TP орж ирж. Юу биг орж ирж байгаа. Орогийн биг. За доошогоо зүглээд ликвидийнхаа явсан. Гэрэлтүүлэх боломжтой. Нэг ашиглаа Матумамаа олж харж магадгүй дээ. Арай л харсангүй. Янга өвчсөн ер нь бол нэгэ ашигласан гэдгийг мэдсэнгүй. Хэрвээ мэдсэн бол шууд зугтдаг байсан. За Янгийг сая унгаач хэдэн гол авсан ба 361 гол авсан ба. Экослем бол гоё байсан. Тэгээд л нэг 3 батрыг аллаа шүү дээ. За хамгаална. Вижигийнхан бол дайрна. Шууд арпида кура бариад авч байгаа. Экослем чич фэлтэж байгаа гэх юм да. За юу ч гэсэн папараццигаас нэлийн дэмэжийг сорсон чичүүд байбек хийгээд ороод ирж байна. Нэгэ ашигла удааш усан айспед гоё орсон. Би нөгөө нь дуусчихсан байгаад байгаа. Блинктэй гарсан дээр фишер орж ирээд уг нь зогсоосон. Дэмэж үзүүлэх боломжтой. Блинк дахиад бэлэн болсон. Хүннээ ойртох хэрэгтэй байгаад байна. За блинктэй цаашаа явсан да араас нь зогсох юм нэг зүйл байсангүй. Stroud яг замд нь орж ирээд өстой.
хаалт тавилаа да. Юу ч хийж чадсангүй сая л. Нэг баатар л унлаа. Жиж. Экслэм харсан уу? Хов осон. Пүн гэл явцсан. Radiant's middle tower is under attack. За яг хамгаалж болохгүй биш болох юм байна уг нь. За why young дээр ice bet. За яшээ ер нь бол дайлт хийхгүй шийдэж байгаа юм байна. Ганц хоёр хэсэг зэрэглээ хоошоо багчлаа. Тим хоёр талаас өндөрлөг хэсэг дээр ward time нь хав харанхуй тал руу VG-ийнхаа явах нь дээ. Замаас нөөгтөж аваад оттолтын байдалтайгаа дайлт хийж бас болох юм. Гэхдээ BKB нь болон болсон RP арай бэлэн болоогүй л байна да. RP бол 50 секундын дараагаар юм биш үү? Line-ээр finger-ийн жоохон мана байхгүй. За young харин тэр дээр буух гад байна. За ward-ыг нүүжсэн устгах чадсан нөгөө талдаа. За энэ талдаа бол ward байхгүй юм байна Liquid-ийнхаа. За level 3-аас л хамгаалах нь дээ. За тоглолт жоохон удаашрах шинжтэй болоод ирчих шиг боллоо тий. За гэхдээ мэдэхгүй. Одоо дайм болох юм бол ямар хөө дайм болохыг тааж мэдгүй 20 секундын дараагаар RP бэлэн болон 5 баатрыг RP-д оруулаад ирэх юм билүү тий. Medusa buy back-гүй шүү дээ. Medusa-г тэр SK-д авчихсан байна. Miracle тоглож байгаа учраас SK-д авчихсан байна. Comeback хийх хамаг гэрэл гэгээ байхгүй. Team fight хийх боломж алдлаа гэсэн комментэд урсаж байна. За сан сэтгэлдээ илэрхийлээд байгаараа. YouTube-ийнхныгаа л өнөөдөр тоохгүй л байгаа даа да. Манай YouTube-ийнхэн гомдож байгаа байхаа. За энэ дэм болсон divide дэмэж байгаа ч жоо 3 баатрыг арбид оруулаад ирсэн бол нөгөө талд нь paparazzi дээр экосистем мөрөдөж байгаа гэж байна. Нож зөвхөдөг үзүүлсэн mind control нэлээд баастай болчихсон байгаа. Маш гоё stone гэж очив paparazzi зогсоогоод авсан. BKB-гээ дараад Бату маман дээр цогцолтыг үзүүлсэн дэмэжийг сорчсон байгаа учраас хангалттай дэмэж үзүүлж чадахгүй байгаа. Young дээр цогцолтыг хийж байгаа. Сүүлийн цогцолтыг хэрэгтэй байгаа нь маш амжилттай kill гэж бодсон. Дээрээс нь miracle ээжисийг авчихсан байх шүү дээ. Mind control D-Winer buyback хийгээд дайнда буцаа хүрээд ирчихсэн байна. За Phantom Essence-ийн ер нь бол юу ч хийж чадахгүй байна да. Дэмэжээ соруулчаад байна. Яг л нэг troll red race-ийг тоглож байгаа юм шиг л харагдаж байна да. Дэмэжээ соруулаад юу ч хийж чадахгүй байгаа даа. Ямар гоё тоглолт болж байна. Өгөө аваатай байс те. Яхаар өгөө аваатай. Өгөө аваа гэдэг чинь энийг л байхгүй. Өг нь бол VG-ийн network бол дээр байгаад байна шүү дээ. XP-ийг ихтэй алдаад байна. Link авах хэрэгтэй байсан юм уу? Link авах хэрэгтэй байсан юм уу? BKB дараад ирэхэд хамгийн зөв одоо матан мам бол хамгийн зөв дайныг хийж байна. Яг энэ цаг мөчид угаасаа Liquid-ийн фэнүүд зүрх урсгадаг жамтай. За VG-ийн фэнүүд ч гэсэн бага гоё дэмжээрээ. VG-ийн фэнүүд байгаа юу вэ? За comeback хийх үгүй юу? Яг за ер нь бол Legends-ийг авчихсан болохоор бас маш том даваа тал гарч ирж байгаа юм да. Юу гэсэн юм? Тийм байхгүй нэ. Инх төрөө. Наач байгаа шүү дээ энэ дэр. Тэр доор зургийн зааснаар хийнэ гэдэг. Тэ? За DY дээр яг гоё ринг нь ороод удаашуулсан, тэбдээ явсан, зогсоосон, киллийг хийсэн, 3 дараасан килл Miracle дээр. Radiant's middle tower could use some help. Network гэхдээ доошоо онохгүй байгаа даа тий. За J1 нэг удаа алдаа гаргачихсан. Мэргэжлийн тоглогчид бол 2 дахь удаа алдаа гаргах эрхгүй. Алдаа гаргах ч гэжтэй бас хэцүү юм да. За алдаач гэж бас хэлж болохгүй ч.
бүтлгүүцсэн гэж ярих нь арай илүү зохиомжтой юм шиг байна. Папараззи дээр маш гоё блөртэй байхад нь Айсбет Курогоос ороод ирсэн. Ээж тараас станууд орж ирээд Папараззиг унгаж 6 дараалсан килийг зогсоолоо. 645 гол. Mind control дээр. Mind control хамаагүй XP авсан байна. За ер нь бол уналтын үе шатандаа орж байна шүү Вижигийнхан. Уналтын үе шатандаа явж байна. Мөхлийн үе шат юм уу эсвэл за Liquid-ийнхан бол сэргэн мандалтын үе дээр л явж байгаа л харагдаж байна да. За голын зам дээр нарийн бүрчлээд ороод ирчихсэн. Paparazzi-д уг нь buyback байгаа л юм байна. Гэхдээ item нүүд нэгтгэж нэмэгдсэн зүйл юусоо байхгүй. Сатаник авах бодолтой байна да. За голын замын tower-ыг нэмээ адилхан авсан. 15 секундын дараа Paparazzi төрнө. VG шиг хоошоогоо back гэж байна. Тэгэхэд хаалта гарахыг хүсэхгүй байгаа бол л та орыг өгнөд бариад авчихсан л маань шууд TP-д back-сан. BKB-тэй TP. За ингээд BKB-ийн 7 секундын duration-да дараагийн удаа хэрэглэгдэх нь дээ. За Red-ийн BKB болоогүй юм байна өө. Phantom Assassin BKB 8 секунд. Энд чи 9 секунд байсан уу? Тийм байна. Энэ юу нүсэд л байгаа юм шиг, пин нүсэд байгаа юм шиг шүү дээ. Өнөөдөр одоо гэрээсээ тайлбар яваад дууссан гэдэг байгаа шүү дээ. Иймэрхүү байдалтай байгаад байл жоохон. Надад бол жоохон бухимдалтай л байх бах. Эсвэл лос нь үгүй пин нүсэд байна. Пин нүсэх чинь компьютероос хамааралтай л. Тэгж яад ер нь компьютероо сайжруулнаа. Monkey King авчихсан байх шүү дээ. Мэдээсаа Miracle. За дээгүүр Liquid-ийн доогоор Vijig-ийн Сатанка юусгасан авчихсан л юм байна. Buyback байхгүй, buyback хадгалаагүй. Хадгалаж амжаагүй. За Miracle дээр buyback хадгалах юм бол яах юм бол за дээд шан устгасан. Liquid-ийн Deadly шан бас устцсан юм биш үү? Dyer's bottom tower is being chipped away. Устчихсан юм байна. Radiant's top tower is under attack. За 5 RP дээр яах вэ? Торрент орж ирээд Ghost Ship орж ирээд тэрэн дээр нь операци зодоход л бас эвгүүтүүлгэр юм шүү дээ. Тайвширч болохгүй. За мэдээлсагийн үед 20 дахь талан дээр Stone Gate-ийн duration-ыг нэмсэн байна. Miracle Assault болчихсон байна. 20 дахь талан дээр Strange-ийн хөлөж 2880 та явж байна. 2880 та Strange-ийн хэрэгэд болох уу? За 20 level төрчөд энд оролцвол ирүүлэлөө зүгээр чившг. За buyback байхгүйгээр шууд smoke-ыг ашиглаад дайралтанд орохоор шийдсэн байгаад байгаа. За энэ 20 level арай л хурж амцсангүү дээ. Дээр нь яг Miracle зогсож байлаа. Effect-ээр бариад авч араас нь Ghost Ship болон Torrent орж иж байна. Нөлөөстэй дэмэжийг үзүүлээд Miracle Hughes хэлбэрт орчсон байгаа Chelsea-г ашиглаад манай цусаа 4-4 болгочлоо. Stone Gate ирсэн Paparazzi нүрэ боруулсан. Гэхдээ BKB-ийн дууссан байгаа Dual Berry орж иж удаашруулаад цохилтыг үзүүлээд унгаахан ойлгомжтой болж байна да. Feature хэрэглэгдсэн. Шимэгдэж байгаа. Сүүлийн damage-с орж ирээд цохилт double kill. GH Liquid дээр ялалтыг байгуулсан buyback-гүйгээр их л болчмгүй үйлдэлийг өөрсдөө хийж айлын газар нутаг руу орж одоо нэг эвгүй нөхцөл байдалд орчлоо доо. Одоо юу их вэ? Lion buyback байхгүй, Paparazzi buyback байхгүй. Шууд Trent-хоор шийдсэн Liquid-ийнхэнд хожил хэрэгтэй байгаа юм байна. Хожил бол яхаа аргагүй хэрэгтэй байгаа юм байна. Core дээр ганц нь 2 damage орж ирээд яах вэ?
RP хэрэглэгчсэн байгаа. За Курог юу ч гэсэн унгаасан. Дэмэжийг оройгоос хорчлоо. За Лотос орб нь бол ороогүй юм байна. Скевэрдэ 2 батрыг нэлээд явуулсан. За дэмэжийг үзүүлэхээр хичээгэл байгаа дээ. Трон дээр нь цохилтыг үзүүлж байгаа. Attack speed өндөр байгаад байгаа шүү дээ. За buyback-ийг жээж хийсэн. Трон дээр нь цохилтууд орж иж байгаа. Хин Селберттэй mind control болон матан бомбаа зодож байна. Куро зодож байна. Трон дээр нь зодтолтууд үрж 400 тустай. Mind control ганцаарх на. За Курото нийлээ зодлоос. GG залуусаа. Liquid 2-1 ярцаатай VG багийг буулгаж авснаар VG Gaming баг тэмцээнийг өндөрлүүлж байгаа юм байна. 2-1 Liquid-ийн фэнүүдэд баяр хүргье. За дараагийн тоглолт ер нь бол нэг 30 минутын дараагаар гарна. За Liquid-ийн бол үнэхээр гоё тоглолоо. Ялангуяа Miracle-ийн тоглолт гэж хэлэх нь зүйтэй юм болов. Зөвхөн Miracle гэж хэлэх хэрэгтэй юм уу? За өнөөдрийн эхний тоглолт 2-0 харьцаатай өндөрлсөн бол дараагийн тоглолт 2-1 харьцаатай ингээд дуусч байна. За тун удахгүй хэдүүлээ OG болон Secret гэсэн багуудын тоглолтыг үзэх болно. Энэ тоглолтоос сайн тоглолтоос дутхааргүй маш сонирхолтой болох нь ойлгомжтой. Маш гой даваа талаа аваад явж исэн. VG-ийнхэн юуж чадсангүй дээ. 11 цаг 20 минутаас уулзцай залуусаа. Like we know each other pretty good, I would say. So there was, like I said, a lot of mind games going on. Like there's a certain relationship with the Magnus and the Medusa. They love Medusa, and we also like it. So yeah, it was a clutch game. 也是VG 跟他们也是非常熟悉的对手。然后他说在 PP 当中，包括美杜莎还有梦马的相互关系，他们 VG 很喜欢美杜莎，然后他们自己也喜欢用美杜莎。Back to a little bit more serious matter. Let's see. There are good teams and there are tournament-winning teams. What do you think are some differences between the two? I mean, I think the teams that are left here are all capable of winning this tournament. Obviously, there's some teams that are really, really strong in this season, like Secret. Also Virtus Pro, even though they lost today. But I think the rest of the teams here, they're all very much capable of winning. And the other teams, they need more experience. And that's pretty much it. What do you think of Liquid's chances? Are you confident? Yeah, I am. Great. 我问了一下他们对这次比赛的队伍，接下来他说所有的队伍都有机会夺冠，只是之前有些队伍缺点经验，包括今天被淘汰的 VP 也是非常非常强的队伍。Well, thank you very much, Kuro, and good luck next round. Thank you very much. 我们稍后还有更精彩的比赛，不要走开。Back to you, Jake. Helen, thank you so much. Artifact Toki, we're still there, boy. But anyway, amazing interview there. And Kuro, whew, you can feel the excitement there. He punched the table, man. The guy looks like a Shaolin monk. Whatever
got hit by him. I'm surprised it's still standing. And we saw at the start of the Game 3 draft where he was like hyping up his team. Normally, Oh, yeah. Kuro's the guy who's just deadpan, not showing much emotion. Yeah. Very serious in that booth. Different Kuro coming out.